Yeah, 100 sounds so funny, then I could keep it 1,000. I know you don't really run it. I'm like, don't worry, we gon' keep it running for miles after you done, cause I know you don't really run it. I'm obsessed though. You right, that's why I'm the best though. Too right, when they talking, I say let's go. All right, I'm the one they thought they left, but I got it too right. All of my company, cause I feel like 3,000 Jesus down on low, cause you know that we bout it. In your dreams, you never want real life, you can't do nothing about it. I heard you say you the greatest, get your vision must be closed a little bit. Oh Lord, I got her in pole position, I don't need a pit stop. Never miss out on a mission, I'ma make it if you know. And you know I'm never missing, I'ma be the shot clock. Shoot, shoot, shoot. Арамд үргийн үзэгчтэй NBA Tokyo улирлын 20 дахь дугаар буюу энэ улирлын яг талдаа орж байгаа дугаар маань та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За өнөөдөр студид бид дөрүүлээ ажиллахаар болсон. Арамд хүргэе. Арамд. За нэвтрүүлгийн ерөнхий ивэнтгчээр Platinum ивэнтгчээр үндэсний дээд лигийн аль биесны түнш Токио, за Токиогоос та тоглолтын хуваар болон бүхэл статистик мэдээллүүдийг авах боломжтой. Мөн нэвтрүүлгийн Platinum ивэнтгчээр Саксамгийн спортыг дэмжигч хамтдаа илүү хамттай Coca-Cola, мөн нэвтрүүлгийн Platinum ивэнтгч PC Mall, за та PC Mall-оос Apple, Samsung, Huawei, за Honor брэндүүдийг аль биесны эрхтэйгээр урьдчилгаа төлөвлөгөөр лизингээр авах боломжтой юм шүү. За ингээд нэвтрүүлгээ эхлүүлцгээе да. За нар маань хэтрүүлээд амарчин маань дахиад ирэх хэрэг болох ч байна. Хаач. Канад явсан байгаа шүү ажиллаар. Тэрнээс байгаа шүү. За эхний хэсэгтээ шууд өнөөдөр болсон. За бас ер нь плей-оффт энэ хоёр баг 22 удаа цуврал тоглож ирсноороо лигийн түүхэнд нэгт бичигддэг юм байна. За ер нь бол одоо Boston Lakers-ийн ардаас ороход орон бүсийн хамгийн том ривал тийм. Will Chamberlain, Bill Russell үеэс эхлээл Үе тийм доктор Julius Erving, Moses Malone, Larry Bird гэдэг ингээд үе өсөлтөг хоёр багийн энэ удирлын дөрөвт хүчрээ. Тэнийг ард нь болсон. За тэгээд энэ тоглолт юугаар онцгой эсвэл асуултын тэмдэлтэйсэн гэхээр магадгүй Jason Tatum-ийн тоглолтын дээр эргэж магадгүй гэд бидэл бас өмнөх дугаар дээрээс ярьжсэн тийм. Аха. За гэхдээ хараахан энэ тоглолтын дээр бол эргэн ирээгүй. За өчтөр мэдээлэл ямар тач гараад тоглохоогүй болсон болж Joel Embiid өмнөх тоглолтын дээр бас баг зэргийн гэмтэл аваад 3 тоглолтыг өнчгөр болсон. За тэгэхээр Embiid-гүү, Tatum-гүү тэдийг ард нь тулсан. За тэгээд тоглолтын ихнээс илүү байсан юм яа харахгүй Embiid байхгүй. Будагтаа талбад James Keta гэдэг нь тоглогч хүснээрээ оноонуудыг 27 довтлохоонуудыг 27 он 17 сам руу. 17 самбарынхаа 10 довтлохооны самбар. Хөө. Тэгэхээр Philly-д бас түүний тоглолтын асуудал бас байна тийм. Яа харахгүй Embiid Drummond гэдэг одоо шинэ самбараа сайн авдаг хүн хэдий байгаа ч гэсэн тийм. Ялч бас түүний тоглолтын асуудал бас байна. За гэхдээ тоглолт ер нь 10 оноо орчим зөрүүтэй үргэлжлээлээс яг нэг Sixers нэхэж тоглосон ч гэсэн тоглолтыг алдчихлгүй дөрөвдүгээр үеийн төгсгөл хүртэл явсан. Яг сэргээд ирэхээр л Бостонгийн 3 оноо шидэлтүүд ээж дараа амжилттай болов тийм ялангуяа 2 дугаар хагас шидэлтүүд нь тэгэхээр сайн онж байлаа. За тэгээ 6 онооны зөрүүтэй хаад Кета дарааллаа 4 оноо авсан. Ингээ ерөнхийдөө тоглолтыг хаацсан. Шайерман Кета гэдэг тоглогч юм. Тэд өнөөдрийн X Factor-д болчихлоо доо. Өчөөж сэлгэнээс бас дабл гүйцэтгсэн. Тэгээд гараан дээр Кета Drummond-ыг илүүрхсэн, сэлгэнээс Өчөөж Боног илүүрхсэн. Харахгүй төв дээр илүүрхчлээ. Түүнээс урд чугам бас харьцангуй гайгүй. Peyton Pritchard-ийг жишээ нь өнөөдөр маш сайн хязгаарласан ч гэдэг юм. Embiid гимтлийн улмаас 3 тоглолтод оролцох боломжгүй гэсэн мэдлэр ч гэхдээ азар гимтэл нь бол ерөөсөө юм өвдөгний ч юм уу хөлний гимтэл биш зүгээр л одоо энэ гидсний хажуудлын хөвлийн булчингийн одоо юу хэмдэ чангарал гэх юм уу тийм гимтэлсгоор энэ лоор бодноос дээшээгээ бол нэг асуудал байхгүй гэж боддог шээ. Тийм өмнө тоглолтын дээр гимтэж гараад хувцас хөрөг зорчоо төгсгөлд гарч хожлын шидэлт хийсэн шүү дээ. Тийм тэгэхээр ерөнхийдөө нэг сэргийлэх маягтай амрааж байгаа. Хөвлийн хажуу булчин гэх юм уу те. Гэхдээ хөвлийн булчингийн бэрхшээлс ямар их байна те. Одоо Франц Вагнер энэ ч юм уу, Банкеро ч юм уу ингээд ер нь атлетикд одоо тамирчдад нийлэнхүү одоо энэ үйлрэл бол ялангуяа их харагдаад шүү дээ. Хөвлийн булчингийн одоо магадгүй чангаралаас болоод тоглолтод оролцохгүй өнжиж байгаа тохиолдол бас нэлээх байгаа шүү.
Өмнө нь бас нэг аим сонсоод байгаад байгаагүй тийм гимтэл юм санагдаад ш надад. За тэгэд улиралд 2-2 гэсэн үр дүнтэй боллоо. Тэгээд яг өнөөдрийн тоглолт жоохон олон оноо зүрхтэй өндөрлөлтний нийт тооцвол өмнөх 3 болоо. Ерөөсөө 1 оны зүрхтэй 2 оны зүрхтэй л дуусна тийм. On possession гэх. тэгээд нэг талаас Tatum-гүй нөгөө талаас Paul George юм бидгүй учраас яг өнөөдрийн тоглолтын дээр бас нэг сүрхий дүгнэлт хийгээд авах бас хэцүү. Тийм ээ. Дээрс Бостон гайхалтай байсан. Ерөн 2 сарын шилдэг тоглолт, орондын шилдэг тоглогч нь Jaylen Brown боллоо, шилдэг тасгалжуулагч нь Joe Mazzulla тасгалжуулагч. Боллоо. Тэгээд гайхалтай амжилтаа үргэлжлүүлсэн хэвээрээ өндөлний хувьд. За Sixers-ийг тайм 3 дараалал авчихсан байсан. Тэр жижигхэн цувралын зогслоо. Одоо Sixers-ийн хувьд San Antonio Spurs багтаа тоглох хуваартай байгаа. Ер нь аль бэрхшээлийн асуудалтай байгаа ч гэсэндээ ер нь хийх ёстой ажлуудаа сайн хийгээд удирлаа сайн авч явж яах гэж харж байна. Тийм. Тэгээ Paul George-д хэдийн 13 тоглолт өнчилөө шийдэглэхэн. Одоо 12 тоглолт үлдсэн. 3 сарын 26-нд Chicago Bulls эсрэг эргэж ирнэ. Тэгэхээр одоо ерөнхийдөө нэг 3-7 хоног. Бас 25 тоглолт хол санагдаадсан чинь бас талын дагаад өнгөрчлээ. Баг нь муугүй ямар ч бас байрлаа. Плей-офф эхлэхээс өмнө формонд ороод хэдэн тоглолтод оролцоод юм плей-офф ихэд бэлэн болчих واخ гэж хараад шүү. Тий нэг 20 орчим хоног гэдэг чинь нэг 10-аад тоглолтод оролцож чинь. Ямар тач. Нэг иймэрхүү мэдээллүүд эргэн тойронд байна. Тэгээд Joel Embiid-тэй Sixers, Embiid-гүй Sixers он гарсанаас шүрнэ хэрхэн байгаа юм бэ гэдэг хэдүүлээ сонирхцгоё. Тэгээд Embiid-ийн нөлөө яа харахгүй он гарсанаас шүнхээр том байна. Тийм ээ. Тэг яг ч нөгөө нэг бэртлэнээс арай нэг гайгүй байгаа тий. Тэгээд тэрнээс өөрөө тухтай бэртэлтэй байгаа Embiid-ийг бас харахад бол гоё юм. Тэгээд бэртэл гэмтэлгүй лигийн MVP тэгээд талбай дээр байхад ямар байгаа нь ойлгомжтой байна. Тэгээ 1 сарын 1-ээс хойш гэрч одоо 3 сар гарангийн хугацаанд 19 тоглоод 9 тоглоо гэдэг бол миний хувьд бол нэг сайн мэдээс санагдахгүй байна. Embiid-ийг хаа зур ингээд гэмтэл хүртэл багтаа үлрэл өнгөрч юм гэж яриад байгаа боловч одоо ингээд харахаар 28 тоглолтоос 3-1-ийг нь үндэссэн байна шүү дээ. Энэ тэгэхээр зур би зур дахиад магадгүй зур энэ ачаал нэмэгдээд эхлэхин цагт плей-оффор үнэхээр яг MVP хэмжээний эсвэл багийн лидер хэмжээний Embiid байх уугүй гэдэг дээр миний хайртаар нэрэлзээд өрөөнд эхэлсэн. Энэ статистик арай. За довтлогоо бол бүр бүхэлд 14 оноо зөрүү гэдэг бол маш том зөрүү. За хамгаалт ч гэсэн 4.4 орчим онооны зөрүү байна. Тэгээд мэдээж нэмэх хасах үзүүлэлтэн тэнгэр газар шиг байна гэдэг. Ямар ч сан нөлөө нь бол том байна. Тэгээд яг хуу плей-офф талаар нь жинхэнэ зүтгүүлэх гээд амраагаад байна уу гэж найдаж байна да. Ингийн математик арах юм бол 2 тоглолтыг үнжиж чинь гэсэн үг шүү дээ. Плей-оффт одоос тийм байдлаар тоглоод байдаг. Плей-оффт бол тэгэхгүй тул тарин би ингэж юм бол. Заавал хүчлээдэх шаардлага. Угаасаа эхний дөрвөөр гарахад боломжгүй. Тэгэхээр нэг 5-6 гараал гарчий гэдэг юм план гарцсан байгаа юм болоо гэж бодоод. Эмбид сүүлд гэсэн ярилцлагада одоогор бол яг ирүүлэн тэгээд би Торонтод хожигдсан тэр цувраллаас хойш нэг ч удаа яг ирүүл плей-офф болж үзээгүй. Тэгээд миний одоо яг эхний зорилго бол ирүүл сарвал 100 ингээ плей-офф тоглохыг одоо зорж байгаа. Энэ бол ихний зорилго. MVP шагналаа өгсөн ч хамаа алгаа гэсэн. Тийм яг үнэ тэгцээсэн. Тэгэхээр бид Embiid-ийг одоо тэгж хилээд байгаа шалтгаан нь одоо бол би ирүүл аваад наа. Энүүгээр энэ жил яг плей-офф тоглож үзмээр байна гэдгийг яриад байна л гэж ойлгосон ярилцлагаас нь бол. Тэгэхээр өвдөх гайгүй байна л гэж бодоод байна шүү дээ. Би бол өвдөх нь гайгүй байгаад тэгээ ерөнхийдөө улирлыг мэдээж яг 100% ирүүл дуусгахын тулд зарим тоглолтыг үнжих шаардлага гарах гэж би бодож байна. Load management маягаар тэгжиж яг улирлаа 100 орж ирэх юм болов плей-офф тоо. Тийм плей-офф тэхэнд бол одоо энэ Embiid-гүй тоглож байгаа тоглолтуудыг яаж 50-50%-тай авч яваад плей-оффын байрлал хадгалаад болж өгөөд бас home court advantage гээд дэшээ дөрвөлөө мэдээж ихний дөрвөн баг тасарсан байгаа ч гэсэн бас нэг 4-5 дараалал очиход ер нь ороод ирдэг тийм ойрхон байгаа болохоор ер нь плей-оффын байрлал ер нь чухал байх болов гэж бодоод байна. Харин одоо Embiid-ийг load management намын том тусуулах хүн Paul George л та тэгээд даанч тэр нь байхгүй болчих واخ. Хэцүү л байгаа даа. 2-7 гэдэг бол нүд талтармаар л үзүүлэлт байна л да. Энд нөгөө 7 жигдэлтэнд бас Paul George байсан бол ядаж 3-4 6 гарч ирд юм. 5 ч гэдэг юм байх боломжтой. Юм болов. За Boston дээр ярих юм байна. Boston дээр яг тэгээд хүлээлтгүй байсан жилгээ ярьжсэн. Тэгээд сэргээрээ байна. Тэгээд
Tatum-ийн эзэн иргэн ирэх нь бол одоо Бостны хүлээлт болчиход байгаа шүү дээ. Тэндээс шалтгаалж одоо багийн одоо ихтгэлтэй цаашаа хөгж үзэх юм талаар ярих болоо гэж бодож байна. Тэгээд багийн хувьд бол гой сакс мөнгө тоглож байна. Тэгээд өөртөө тоглодог саксаараа тоглоод багуудыг хожих хэвээр багуудыг хожоол явж л гэж бодож байна. Одоо Бостон гэвд ингээ бидний ингээ харж байгаа зүйл юу юм гэхээр хэдийгээр сая солилцоогоор үүчийг авсан ч гэсэн яг гараанд нь Sherman ч гэдэм Hauser ч гэдэм ингээд яг үндсэн бүрэлдэхүүндээ байсан тоглогчдыг үргэлжлүүл шийгээд тэгээд сэлгэнээс сайн тоглож байгаа Page-ийг гараандаа ихгүй ч юм ингээд багийн гараа болон сэлгээний энэ балансыг нь маш сайн олж тоглуулад байгаа юм болов уу те. Тэгээ ер нь систем явж байгаа ямар ч тохиолдолд хинч ер нь сэлгээнээс гараанд гарсан ер нь тогтмол яг энэ хийх ёстой зүйлүүдийг хийгээд тоглож байгаа надад аюул их таалагдж байна. Тэгээ Жоо Масулаг мах тал хэрэгтэй болоо гэж бодож байна. Одоо энэ ротейшн дээр нөгөө Sherman-ы гараанд гаргаад байгаа шалтгаан нь Tatum-тай ротейшн бэлдээд байна л гэж бодоод тий. Richard-ыг яг сэлгээнд нь буцаагаад дадал болгоод тэгээ энэ ч ер нь үдээ олсон шийдвэр болчиход байна. Одоо ингээ юу гэвэл Boston Celtics за best яг шилдэг 5 тоглогчоо гараандаа хийчихье гэж бодъё. Тэгэн гут энэ яг хэр өчиг төвлөрлийн үр дүнтэй гэдэг нь бас сонирн байхгүй тий. Жишээ нь үүчийг авиж шигээ Pitcher-тай хамт авиж хийчихэл та. Сэлгэнээс энэ тоглохгүй гэл ингээд баланс нь алдаад ирэх юм бол магадгүй өнөөдрийн Boston Celtics-ийн амжилт жоохон уруудах ч юм уу энэ зүйлүүд байгаад тах шиг ойлгож харж байна. Одоо сэлгэнээс Peyton Pritchard Vucevic хоёр болохоор асуудалгүй 10-аас дээш нь авчих чадварууд байна. За тэгээд нөгөө Walsh, Gonzalez гэдэг ингээд нөгөө залуу хамгаалтан дээр амиа тавьдаг сэлгэн байна. За тэгээд Tatum ороод ирээд гадаадын хэвлэлүүд бол ерөнхийдөө Knicks-ээс илүү, Cavs-аас баг илүү, Boston Detroit хоёрыг л бүсийн аваргын хин болох вэ гэдэг талаар яриа гараад ирэлцэн. Энэ ер нь үнэн хэрэг. Яг зөв үн төхөөр л яриа л да. Одоо тэгээд одоо үзүүлж байгаа тоглолт түрүүн үнсэд тэн хэллээ шүү дээ. Хүлээлт багтаа үлрэлг ярьж ирсэн. Тэгсэн чинь үнэхээр баг амар л ганцаар үлээдсэн шүү дээ, тий? Sixers Boston Celtics гэдэг яриад гарсан шүү дээ. Тэгэхээр зүгээр харин Celtics-ийн хувьд бол угаасаа ийм хүлээлтгүй үлрэл дээр одоо лигийн гол нүүр царай болж байгаа залуусын нэг багийн лидер нь эргэж ирнэ гэдэг бол энэ мэдээж ямар ч одоо энэ сагсан бөмбөгийн NBA-гийн сагсан бөмбөгийн ингээд дагж байгаа эсвэл мэрэгчлэнүүд бүгд нь энэ тодорхой жинхэнэ хүлээлт нь орж эхэлж байгаа юм байна. Тийм учраас Tatum ирүүл байх юм бол Celtics Tatum-гүй ингэж тоглоод байгаа Celtics Tatum-тэй ямар аюултай байх нь бол ойлгомжтой. Тэр утгаараа зүгээр Knicks юу хоёрыг унгаач болов гэж. Cavs хоёрын хүлээлтийг. За зүгээр тэр бол тэгтээ одоо бол яг миний хүлээлт бол биш л дээ мэдээж. Гэтэ тэрнтэй бол санал нийлээ 100% санал нийлээ. Celtics Tatum ирээд ирэх юм бол бүр л аюултай. Одоо ингээд Jason Tatum байхгүй Joe Mazzulla гэж Boston Celtics-ийг маш өндөр хэмжээнд аваа явуулчихлаа шүү дээ. Тэгвэл энэ жилийн тасалжуулагч, шилдэг тасалжуулагчийн өрсөлдөөн. Тийм. Бүр ойрын жил байгаагүйгээр олон тасалжуулагчны өрсөлдөөн болох гэдэг гэж би хараад байна л да. Одоо чинь хэдэн багийн дөрвөн багийн хоорондоо. Эхний дөрвөн багаас хэн ч авсан гайхааргүй л байна л да. Ер нь яг бодит байдлаар UKC-ийн тасалжуулагч ч гэсэн тийм шүү дээ. яригдвал ёстой л доо. Тийм шүү дээ. Анчин Биркемпийн асуудал баг тодорхой л байгаа даа. Зүгээр авцсан учраас тэр асуудал байгаа тийм. Гарааны тав хэдэн удаа UKC өөрчлөгдсөн гэдэг харах юм бол бас л тийшээгүй. Тэгтэл одоо тэргүүлэл явж шүү дээ. Тэгээд лидергүүд Celtics дээрээс нь залуу бүрэлдэхүүнтэй Spurs, Pistons гэдэг ингээд өрсөлдөөн. Тэгээд яг энэ дасгалжуулагч дээр нэг нийтлэг зүйл ажилттай бүгдээрээ шинэ үеийн залуу дасгалжуулагч. Нэрсгүй. Яг хамгийн удаан ажиллаж байгаа Big Staff л байгаа шүү дээ. Big Staff яг ахлах дасгалжуулагчаар нөгөө хэдийгээ бол арай удаан ажилласан. Учираас яг насан ч бас арга ахмад байж таарах гэдэг нөгөө хэдийгээ. Тийм баг. Тэгээ ер нь зүгээр яг ийм байна. Одоо ингээд Detroit Pistons хүлээлтийг бас адилхан авсан баг гэвэл мөн. Гэхдээ Detroit өнгөрсөн жил плей-оффт орсон. За энэ жил бол бүсээ тэргүүлчихэж байгаа. За Spurs болохоор плей-оффт ороогүй. Тэгсэн чи одоо бүсээ тэргүүлэх гээд өрсөлдөөд байна. Тэргүүлээ дуусгах боломжтой байгаа. Тэгвэл багийн лидергүй ямар ч хүлээлтгүй байсан багийг бас ингээд 2 дугаар байрт явуулаад байна. Тэгэхээр яг зүгээр яг гэмтэл бэрхийн асуудал энэ шагналыг өгмөр та нарын хувийн бодлоор. Яг хувийн бодлоор би бол Pistons л Big Staff тасалжуулагч. Анаар. Би бол Торонто Raptors дээр ч гэсэн яриа гаргал гаргал. Rajkovic сайн ажиллаж. Rajkovic тасалжуулагч сайн баа. Гэхдээ нэгэнд нь харин хэлэлдээр Rajkovic юм. Тий. Хүү юу ч юм. Big Staff-ыг тэгээд шууд алгасаад уу бүр үү? Тийм үү.
За тийм. Яг юуны энэ багууд дээр зөв нэг нийтлэг бас зүйл байгаа нь дандаа залуу баг байгаа. Бас нэг гоё юм. Залуу баг байгаа те. Тэр утгаараа нэг юм одоо нэр хуучнаас гэсэн үг март хэрэгтэй л болчихсон. Одоо гоё юм тий. Үнэхээр гоё. Одоо би баг LeBron-ыг мартаад байна шүү дээ. Нэр үнэхээр гоё юм. Одоо үнэхээр гоё юм. Одоо Шарлотт тий, Spurs Шарлотын сонжоолчтой чинь яг гоо тий. Тийм шүү дээ. Яваслын яригдах уу. Charles Lee сайн ажиллаж байгаа. сайн л ажиллаж. Одоо дараа жилээс бодтой болох уу хаа. Phoenix Suns-ын сонжоолч яригч болно. Одоо дараа жил Шарлот дээр Отод сонжоолч. туршлагатай тоглогчид ирэх хүсэл нь ч гэсэн нэмэгдэн шүү дээ тий. Ялаад эхэлж байгаа юм чинь. Яг Pistons шиг нөхцөл байдал. Тэгэхээр энэ жил өнгөрсөн жилийн Pistons нэг зорилго нь яг плей-офф байсан шиг Шарлот яаж жаал плей-оффт орчих хэрэгтэй. Тэгээ нэг плей-оффын хамтыг залуучуудаа мэдрүүлээд тэгээд дараа жилээс магадгүй яагаад ихний 4 5 байрын. Уушлаа сая юуг нь таслаа. Тэнийг тийм. Одоо минийх босс Celtics байна уу? Арай хүч одоо султай. Тэгээ бүрэлдэхүүнээр бүсээ одоо энд нь явж ихний одоо юу гэдэг те 2 дугаар байранд явж байгаад нь бол би босс Celtics-ийг л гэж. Нөгөө талаас ингээд тамирчдын ингээ бодохоор бас амар тамирчд байна л да. Одоо шинэ UMB ч юм уу те ингээл KK ч юм уу те тэгэл тэнд Shea одоо өнгөрсөн жилийн аваргууд гэсэн бүрэлдэхүүнүүд байдаг ч юм уу те. Тэгээ ингээ харахаар босс Celtics юм бол гэж бүгд нэг бодит нөгөө нэг юу гэх өөртөө шилдэг цалжуулагч гэж бодож байгаа нэг тийм үнцэг байгаа шүү дээ. Одоо чинь амрын санал дээрдсэн одоо хин радикал цалжуулагч бол Raptors-ийн ахлах хоёр дахь жил нь шүү дээ. Удаагүй тийм. Big Staff чинь бизнесийг очиж дөрөв дэх жил нь энэ жил бараг. Хоёр дахь нь нуха. Яг Cleveland-ийг чинь 3 дахь нь илүү 3 дахь нь. За тэгэхээр тодорхой хугацаа орцсон. OKC бол нэлээд хэдэн жил удаан явж байгаад босоод өнгөрсөн жил амжилттай болсон. Celtics болохоор удаан байсан ч юм уу тийм. Одоо яг ийм байна. Одоо өнцгүүд байгаа даа. Тийм, Celtics-ийн хувьд болохоор ингээд сүүлийн угаасаа Tatum ирүү дандаа л шилдэг контендер баг байсан учраас нэг тийм анхаарлын төвд орохгүй. Одоо мозол салжуулагч нэг гоц юм хийж байгаа юм шиг санагдахгүй ч юм. Хүний сэтгэл зүйд байгаа. LeBron жил болгон эд үедээ MVP угийн сайн баг юм чин гэдэг утгаараа гэдэг нэг мэдрэмж төрүүлээ. Нөгөөд нь болохоор ингээд сюрприз болохоор илүү хүний сэтгэлийг хөдөлгөөд байна уу та. Тийм тэгэж харагдаж байна. Business гоё. Business болохоор юу баха? Хоёр дахь юм байна. Саяхан 2К 26 тавгсан чинь хүмүүсийнх нь рейтинг нь бага юм билээ. Бус тэгэхэд л сайн байна. хүмүүсийн рейтинг нүүнэ. Каны хаймаас бусдыг ингээ аваа явж Тань. Big Star салжуулагч нь хоёр дахь юм шиг байна. Санаадсан чинь өнгөрсөн жил солигдоод Kenny Atkinson шинээр очингуудаа байгаа баг бүсрүүлсэн шүү дээ. Тэгэхээр хоёр дахь нь юм байна. За ингээд Cleveland, Detroit. Ер нь орнууд бисэн оргын өрсөлдөөний гол Favorite үү те? favorite. Boston, Nэмхэн Knicks гэдэг энэ дөрвийн хооронд ерөнхийдөө яриа явагдаж байна. За энэ тоглолтод гэхдээ Джеймс Харден, Доноvan Mitchell хоёр тоглоогүй гэдгээр онцлогтой. Пүү. Гэхдээ ингэж эхлүүлсэн те. Илүүрхэж. Тэгэхээр энэ нөгөө одоо Денис Шүүдер чинь гараан дараа энэ тоглолтын дээр 20 дон авчиж байгаа. Тэгэхээр энэ баг яахааргүй өмнөх удирлыг эхлүүлсэн бүлтгэнтэй харилцаа. Шүүдер 12 он авсан шүү дээ. Тэгвэл тэгвэл энэний өмнөх тоглолтын дээр 20 дон авсан. Ямар ч тэр хоёрын эзгүүд бас нэг бага манлайлаад сайн тоглосон юм. Тэгээд энэ дээр Evan Mobley сайн тоглосон. Сайн тоглох ёстой байх. За энэ нэг Horn те. Horn-ы Horn баг хэдэн минут дуурсан гэвэ. Хүмүүсийг бас нэлээд салхаас боллоо. За тэгээд дүүрэн энэ дээр амар байсан. Mobley Allen-тай багийн өдөс дүүрэн амар гэдэг бол сайн нэг тохиом. Яг харахгүй л зузаан бүрэлдэхүүн хийчихжээ. Боломжгүй юм шүү дээ. Яг энэ тоглолтын дээр бас бизнесийн юун дээр онж болох вэ гэдэг нь бас тодорхой харагдаж шиг санагдсан. Сэлгээ их таарал болсон шүү дээ. Энэ тоглолт үнэхээр таарал болсон. Энэ дээр Cleveland Cavaliers-ийн сэлгээ бол бүр иж уусан шүү дээ. Одоо энэ Jenkins гэх тоглогч. Dennis Jenkins two-way contract гэж байгаа багтаа 3 жилийн гэрээс. Тэгээ хоол нь Levert гэсэн 3 тоглогч үндсэндээ сэлгээнд нь байгаад байгаа. Яг уу Stewart гол нь шүү.
шахтарч ч торгуулийн төлж байгаа юм. Энэ Jenkins яагаад гэрээ экстэй байсан шалтгаанаа саяхан шийдэлээр болсон шүү дээ. Тийм тий. Евролиг явахаа тий. Алдаа хийсэн чинь Гяс шийдэл. яг өөр дөр алдаа хийж байгааг мэдрээ шуушиж байгаа шүү дээ. Тэ нэмэлт цаг. Уран шидэлтэд оруулаад нэмэлт цагт Шийдэлцээ шийдэл. Ер нь бол энд яг гол нь яг бас нөгөө талаас төгсөлдөг хоёр лидер байхгүй. Энэ талаас бас төгсөлд Кейд 6 алдсан. Ливер муу тоглолцсон л доо. Ливер ер нь 10 оноо Ямар сайн хамгаалсан тий. Маш сайн хамгааллаа та. Тобиас Арис шийдсэн биш дээ. Дүүрэн амар байсан. Дүүрэн 20 дэд оноо 16 юм Тэгэхээр эзэрхэг үйлчлээ. Тэгээ сүүлийн 4-5 тоглолт тийм үзүүлсэн байж тий. Дөрөв. Зээлэн дүүрэн зүгээр яг энэ маягаараа одоо гэрээгээ сунгаад нэг ийм яриа гараад эхэлсэн. Зөндөө ийм статистик үзүүлэлтүүдээр түүхэнд анхны махны болоод эхэлж багтаа. Тэгэхээр дүүрэн энэ маягаараа гэрээгээ сунгаад доктортой тоглоод байвал Detroit Pistons-ийн бүх цагийн номер 1 төвийн тоглогч болох боломжтойгоор карьер нь үргэлжилж байна гинэ. Ер нь яг одоо ингээл нөгөө Ben Wallace гэл домгууд байгаа ч гэсэн дүүрэн нөгөө талбай хоёр талтай байгаа юм л та. Хамгаалалт хамгийн сайн одоо Bob Lanier түүхээ харуул тийм бах те. бизнесийн үү? Гавь агуулсан төв гэвэл статистикийн хувьд эсвэл одоо Ben Ben Wallace Bob Lanier Ламбер Ламбер. За бизнес энэ үйлрэлт. Тоглоом. Довтлогоо 11 хамгаалтаараа за 2 доо мэдээж. Хамгаалалт бол тасархаа байгаа. Тэгээд ер нь хамгаалт л байна да. Одоо түрүү ярьж исэн нэг сул тал байна. Өөр KD-с өөр яг бас найдвартай оноо төгсч хэцүү. Байхгүй. Дүүрэн чинь бас хамааралтай сакс тоглоод байгаа шүү дээ. Ер нь бол дүүрэн бол яг орчин үеийн сакс нь одоо нэг бидний ярьдгаар нэг динзавр шүү дээ. Орчин үеийн динзавр ихгүй юу? 3 онооны шийдэлт Байхгүй тийм. Яг л холбогчоос хамааралтай сакс тоглоо. Дүүрэн бол зүгээр энэ өөр багаас уусаа явахгүй нь байлаа. Өөр баг руу явахгүй нь ойлгомжтой. Тэгэхээр плей-оффт Харин энд нөгөө нэг яриад эртээд дийлээдсэн миний хувьд дийлээдсэн туршлагагүй яг нэг хана оч мөргөнөө гэдэг. Би бол энэ дээр яг зөв нөгөө нэг өөрийнхөө бодлого хэлсэн шүү дээ. Энэ баг яаж аврах боломжтой харагдана. Зөв Тобайс Арисыг сайжруулсан шүү дээ. Гэж хэлсэн дээ. Сайжруулсангүй явж байсан. одоо баг болгонд нэг сэлгээнд нэг ийм үүрэгтэй тоглогч байгаа. Оноо авахч. 6 дахь тоглогч тий. За тэр тоглогч юу хийдэг вэ гэхээр тоглолтын хэмнэлийг өөрчилж чаддаг. Одоо гарааны холбогч нь Кейт Канахамыг суудсан байгаа үед, Аскол Йокчиг суудсан байгаа үед, юм ингээ гол тоглогч нар суудсан үед тоглолтыг богино хугацаанд авч яваад ядаж тоглолтыг тэнцүү явуулдаг. Аскол бүр ингээ дээшээ сэргээчээ суучдаг. Ийм тоглогч Detroit Pistons-д яг одоогийн байдлаар яг батлагдсан тоглогч байхгүй. Jenkins тэрийг үе үе хийж ийн. Тогтмол хийдэг тий. Stewart бол илүү хамгаалагч тэр toughness гэдэг зүйлийг авчиж байгаа бол яг оноо авахчаас бас биш байгаа даа. Ливер тэгээд дээрээс нь counter шиг байсан шиг би байхаа болж байна шүү дээ. Ливер нэг гимплээсээ хойш л ер нь бол юм. Тэгээд ливерийг бид нар ингээ карьерийн турш харах юм бол нэг тоглолтод 20 эд оноо, нэг тоглолтод бүр огт оноо авахгүй ч юм ингээ хитрхи бас тогтмол биш байгаад байгаа. Нэг асуудал байгаад байгаа байхгүй. Тэгээд дээрээс нь жоохон туршлагагүй байгаад байдаг. Энэ бүхэн Detroit Pistons плей-оффд мэдээж тодорхой миний чаленж болох гэж харж байна. Тэр утгаараа л ер нь одоо ингээ бүсээ өдөө хүртэл тэр үйл явж байгаа багт одоо л итгэхгүй байна шүү дээ. Тийм ээ. Одоо жишээ нь Cleveland-ийн магадлал Pistons-аас плей-оффд илүү гэж харж байна. Одоо л илүү болчиход. Хоорондоо матч-ап хийвэл те. Одоо яг хөө Cleveland хэдийгээр хожигдсон ч гэсэн бид нэр Donovan Mitchell, James Harden хоёрыг байхгүй. Evan Mobley, Jared Allen хоёр одоо жишээ нь 50 оноо аваад ч юм нийлээ 50 оноо аваад те. Ингээд Evan Mobley яг энэ зүйлүүдийг хийчих хэрэгтэй байхгүй. Зарим тоглолтыг Mitchell, Harden хоёр биш, Mobley авч гарч явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ бол Mobley-ийн цаг нь болчихсон. Одоо энэ бид орж 4-5 жил болцсон. Тэ 20 оноо дуунчлах чадвартай хамгаалалт тоглох айл айлын дээр багтаад тоглогчтой ийм тоглогчийн хувьд одоо жоохон тэр лидер тал руугаа гарч ирэх хэрэгтэй болов. Хитрхи өөрийгөө бас хойш нь тавиад байна гэж хараад. За энэ жил бол Mobley-ийн төвшөө гэсэн юм бол 3 шидэлт байгаа тийм. Оруулсан тоон өссөн үйлрэлд оруулсан тоогоо эднэд авцгаа. За MVP ладарт Кейт Канахам эцэст нь 3-т орж иржээ. Лука Дончич байх хэвээр байна. Хилд Бинсээр аваад 5 руу гацсан шүү. Би бол яг энэ одоо Вемби ч гэсэн орж ирэх нь зүг санагдаад байгаа байхгүй. Лукагийн дээр байх нь. Одоо л нэг голдролтой ороод магадгүй бүр Браун ч дээр нь байвал байхаар л байна.
энэ нөгөө нэг Америк хамгийн сайн хэсэгч алуулсан. 11-т байгаа. 11-т байгаа шүү. Кавай амар болоод ороод ирлээ л дээ. Харахгүй. Тэгээд Кейт эцэст нэг юм 3 руу орлоо. Вемби 4 рүү дэвшлээ. Одоо тэгээд ингээд ихний 5-д явж байгаа ганц Америкийн төлөөлөл нь Кейт боллоо. Тэгээ өөрийнх нь хэлсэн үгдээд ер нь батлагдчих шүү шүү дээ. Би Америкийн хамгийн шилдэг тоглогч байгаа гэдгийгсэн. Энэ үлрэлд MVP ладрын төвшөнд бол тийм байна тийм байж болж байна. Байж болж байна. Зүлж байгаа тоглолтуудын жишээ харахад бас тэгж харагдаж байна. Тэгээд одоо энэ удирдлагын тоглолтод бол өөрийнхөө юм гэдгийг харуулчлаа. Плей-оффд одоо багаа яаж авч явахаас шалтгаалж энэ яриа үргэлжлэх юм шүү дээ. Хамгийн шилдэг Америкийн тоглогч муу юм уу биш юм уу гэдэг нь харагдах юм байна. Гэхдээ анхны плей-офф нь бас биш учраас. Хоёр дахь плей-офф учраас. Анхны плей-оффд ороод 7 тоглолт. Тэгээ одоо шинэ ингээ Кейдэд итгэх, плей-оффд итгэх итгэл, Энтони Эдвардс плей-оффд итгэх итгэл хоёр ингээд ер нь нэлийн зөрүүтэй байгаа байхгүй миний хувьд чинь. Аль талдаа илүү байна гэж. Одоо Энтони Эдвардс талтай арай илүү дардаа гэх юм уу? Миний хувьд зүгээр илүү клач ч юм уу. Одоо илүү тоглолтыг шийдэж авч гарах талаасаа ч юм уу тийм. Магадгүй илүү олон плей-оффд Энтони Эдвардсыг харцсан учраас тэгж иж магадгүй л юм. Ер нь тийм баг. Үсээ бүсгийн финал тоглолцсон. Харин тий. Шүү дээ. Тэгэхээр бас NBA хамгийн шилдэг тоглогч, Америк тоглогч мөн өв шүү тий. Тэнд бас нэг хүн байгаад байна л гэж хараад байна миний хувьд. За өргөжлүүлээд дахиад нэг тоглолтын таймыг. За Шарлотт ч дугаар болгон дээр л яригддаг боллоо. Тийм ээ нөө. За Конкине плейерс рекорд эзэлсэн. Гайхалтай. Нэг үлрэлд хамгийн олон 3 оны шидэлтийг оновчтой болгосон руки тоглолт. Анхны анхны жилдээ. Одоо NBA-д байгаа шилдэг 2 дахь шидэгч муу юм уу? Болцсон уу? Одоо лидер тоглохгүй байгаа учраас Хартон гэж хүн асуусч болохгүй шүү дээ. Яг одоо 3 үед шилдэгчийн ярих юм бол шидэгчийн ярих юм бол мөн үү? энэ үлрэлт үстэй тийм. Одоо ингээд ингээд үзүүлж байгаа үгийг харахад одоо тэгж хэлээд Бүнэг хол зөрөхгүй, буруутгахгүй тийм. ер нь бол цаашдаа хамгийн шилдэгүүдийн игнэд орох нь бол ойлгомжтой болчихлоо шүү дээ тий. Зүгээр яг энэ үйлрэлтээ одоо ингээд өөрийгөө би лигийн одоо бараг номер 2 дахь шидэгч нь мөн гэдгээ батлаа харуулж байгаа болоо гэж би хараад шүү дээ. Одоо мэдээж нэгт бол тэр үнтэй бол юм яриад яах вэ? Тий. Үнтэй ч дээ ярих. Тийм л амар руки үйлрэлт байна гэж би зүгээр бодоод байна л да. Тэгээд энэ шагналыг магадгүй энэ залуу ингээд авчиж байгаа юм болов гэж дотроо бодоод шүү дээ. Руки офтой юу? Харин флаг гинтэд ер нь жоохон жигдэрх гээд байна тий. Би бас юм тэгж бодоод байна. Тэгээд эн чинь бас нөгөө нэг яригж байгаа цол хэрэгэм ч юм уу үзүүлж байгаа амжилтнаас нэг юм түүхэн стат гэдэг утгаараа. Тэгээд цаашдаа өөрийн нэг энэ стата хийж байгаа тэр нэг догинж гэх юм уу те нэг юм өөрийг нь баталж харуулдаг байгаа юм шиг харагдаад байна л да надад. Одоо эн чинь сүүлд Cleveland Houston хоёрт Шарлотт 4 болон 5 оноор хожигдсон. Тус хоёр тоглолтод нөгөө нэг Диабетхийн хоёр нь торгуулад одооноос болоод тоглоагүй. Miles Bridges хоёр торгууд. Тэр хоёр тоглосон бол ингээ аваа заллаа нэр. Тэр Houston юу хоёрыг Cleveland хоёрыг. Тэгэхээр одоо өөрсдийнх нь нөгөө Уитингийн Portland митийн багаа энэ үзэхгүй ингээ хождог болчихсон. Үзэхгүй. Уитингийн идэнэр. Үрэг хожиж сураад. Тэгээ статистикийг харсан довтлооныхоо үзүүлэлтээр ихний 5 дотор хамгаалтынх нь үзүүлэлтээр болохоор нэг 17 авцаа байгаа. Гэхдээ пейсийг харахаар бас нэлийн удаан. Тэгэхээр энэ чинь өөртөө сагсаар ингээд нэг уяад ч юм уу те байлж агаад ч юм уу ингээд тоглоод хожоод байна л да. Тийм. Тэгэхээр энэ чинь нэг бужигсан тоглолт хийж явахгүй юм. Зохион байгуулалттай яваад хэлсэн байна. Тэгээд яг үе тэр хамгаалтын үзүүлэлт нөгөө тэр үлрэлийн эхлэл бас нэлээд унгааж байгаа. Яг он гарснаас хойш харах юм бол өөр 10 марвт явж байгаа. Бас хожоо одоо чинь Портландыг бол болохоор тийм Портландыг бол жишээ нь ингээд 90-д ононд бариад очиж байгаа. Тэ. Зүгээр хожил гэж зүйл бүгдийг ингэж ангаадаг байгаад байгаа байхгүй. Юм баг нэг хожоол хожлын хамтыг аваад эхлэхэд эдгээр одоо юу гэдэг хувийн амбиц эгоогоо хоош нь тавиал бүгдээрээ тэр хожлын төлөө ингэж тоглож. Одоо ингээд яг тоглолтын үзээр ганц нэг зүйлд анзаарагдана л да. Жишээ нь Ламела бол өмгшгөө тэгж бүх товтлогыг өөрөөр тэгж амиат нэх юм уу те. Тэг шидэхгүй экстра пас хайж гин те. Багийнхаа тоглолтод илүү оож тоглоод байгаа байхгүй. Тэр энэ нөлөөлж байгаа хэд хэдэн тоглогч ч гэдэг юм ингээд багийн уур амьсгал илүү олон зүйлүүд байгаа. Гэхдээ Шарлоттын одоо энэ үлрэл тоглож байгаа бүх
одоо сайн тоглогчдын статыг харж байна тий. Тийм одоо ингээд энэ 8 тоглогч ерөөсөө гол тоглогчд нь. Тий. Грант Уильямсыг бол би бүр магтмаар байгаа тий. Тэр хүн хэмтлээс эргэж ирээд яг өөрийнхөө үзүүлэх нөлөөгөө бол би үзүүлээд байгаа гэж бодлоо талбай дээр. За тэгээд Коби Вайт хангалттай Колин Секстнийг бараг давуулна. Яг тутлахын дээр. Нөгөө сэлгээний оноо авч нь мөн үгүй л мөн хамгаалалт хэдийгээр сулч гисэн. Одоо шинэ ингээд тоглогчдын статыг харахаар Детройдоос ийм хармаар байгаа байхгүй тий. Детройдоос ийм статыг ингээ харахаар илүү ихтгэл төрөх гээд байгаа юм шиг тий. Нөгөө Детройдын саяны бүртгэнийг харах маш цөөхөн тоглогч нар л гол оноонуудыг авч шүү дээ тий. Тэгэхэд одоо энэ бол ингээ тоглолтын хэмнэлийг унгаахгүйгээр аль тоглогч сэлгээнээс гарч ирсэн гэсэн тэр одоо түрүү анарын хэлсэн чинь нөгөө тоглолтыг тэ амьд байлгах тий. Гол тоглогч нарыг сэлгээнд суугаа амарч авах хооронд тоглолтыг хэмнэлийг алдуулахгүйгээр амьд байлгадаг энэ тоглогч нараас олон байгаад байна л да. Тэгээд тэдрийг ингээд гоё ашиглаж байгаа. Сүүлийн үеийн амьд гарч байгаа багуудыг харахад тий гараа болон сэлгээний баланс за оноо авалтууд одоо өв тэгш гэх юм тий. Тэгээд ерөөсөө тогтмол ямар ч тоглолт нь унахгүй ерөөсөө өндөр хэмнэлт ч юм уу одоо тоглосоор байгаа оноогоо хамгаалж үлдээд хожиж байгаа тохиолдол байгаад байна шүү дээ. Тэгэхээр түрүүний ярьсанчлаа Detroit Pistons жоохон дутагдаад байгаа юм аа. Саяны энэ үзүүлэлтүүд л гэж магадгүй. Одоо ингээд очлогоо бүтээдэг 4 тоглогч байгаа шүү дээ. Коби Вайтыг оруулах юм бол бүр 5 тоглогч байна. Гол 4 тоглогч нь дөрүүлээ 17-оос дээш оноод унцчилж байна. Гоё. За одоо тэгээ дээшээ явахад бол асуудал тэгээд дээдлийн баг яг бас нэг 3 дараалж мараалж хажаа те. Thank you Golden State гэдэг. Тэгээд пост оруулаад байсан. Тэгээд гоё яагаад байна. Тэрнээс хожигдлын тоо адилхан нөхсөн тоглолтоо хожижуулсан Атлантагийн дээр ороод одоо плейнд ядаж талбайд давуу талтай тоглох гэдэг шүү дээ. Апдейтлэгдэг. Тийм үү. Тэг Атлантагч 3 дараалал хожоод 31. Шарлот 3 хожоод 30 31 болсон. Энэ тэгвэл графикч маань апдейт хийгээгүй. Тэгтээ тэр хоёрын байрлал бол өөрчлөгдөв. Байрлал өөрчлөгдөөгүй зүгээр Атланта Комингаг ирснээс хойш 3 дараалал тийм ээ. Майами чинь 32-9 байгаа. Майами тэгвэл бас нэлээ ойрцсон байгаа юм биш үү? Юутай? Шарлот нь байна. Орландо араас нь хобор Майамитай. Орландо 31-20. Орландо 20 явсан юм шиг байна. Шарлот чинь үлийн ирчээрээ тэр 7-оор дуусгах боломж байна шүү дээ. Байна. 30 31 болсон. Тийм 30 31 гэдэг чинь ерөөсөө хоёр ажлын л зүрх юм биш үү? Тэгээд тийшээ бас Фили Милер юу болж байна те. Ингээд дээшээ дөхөж мөхөө. Дөхөн юу шүү. Фили ч одоо ингээд юм бид тоглолт хожигдсон шүү дээ. Юунд? Бостонд бол гүцгэсэн юм. 6.5 ажлын зүрхчээ. Одоо 29 тоглолт хэцүүлэлтэй. Тэгтээ тэр чинь дуурлаад надад дуурлаагүй шүү дээ. Тэр чинь гэхдээ бас хэрвээ Эмбид яг Пол Жорж 2 за ядаж аль нэг нь байгаад ингээ аргумент үүссэн бол бас болж байгаа юм зүгээр. Хоёулаа байхгүй байгаагүй зүгээр санаа тийм байна. Тэйтүмгүйгээр л төсөөлж ярьсан яриа л та угаасаа. Бүр ирэхгүйгээр төсөөлж ярьж ирэхээр болчихлоо. Одоо бол ахиж ярихгүй. Тэйтүмтэй байсан бол угаасаа энэ яриа ярихгүй л те. Тэйтүмтэй Бостон. Тэгээс аврагын төвчний Бостон болчихно шүү дээ. За хэсэг засварлах бол маа тулгаамаа сандраад эхэллээ. Цааны дараа иргэд болчихсон. Нэвтрүүлгийн Platinum Event гэгч Сагсан бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. Нэвтрүүлгийн Platinum Event гэгч Future of Lifestyle Toki. Монголын сагсан бөмбөгийн холбооны үндэсний дээдлигийн тоглолтын ажлыг Токи Пикэмээр тааж бэлэг хож бөмбөг бөөрийнхий гэдэгдээ дараагийн удаа ямар багууд хоорондоо таарч хэн нь оч бол та зүүн совинтой нэгэн аль эсвэл сагсан бөмбөгийн оргоотон аль нь ч байж болно. Монголын сагсан бөмбөгийн холбооны үндэсний дээдлигийн албан ёсны апп Токигийн Пикэмэсэг нэвтрэн дараагийн тоглолтын ажлыг тааж iPhone 17, PlayStation 5 зэрэг олон бэлгийн эзэн болоорой. Токи апп Entertainment Sales лиг рүү орон Пикэмэсгээс тоглолтод таамаглал бэлгийн хож. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч цахим технологи цахилгаан барааны дэлгүүр PC Mall. Чанар бол өнгөрсөнд үүссэн бахархал.
Одоо буй итгэл. Ирээдүйд гэрэлтэх хүч юм. Цаг хугацааны уртад итгэл даах чанар. Итгэцлийг бүтээж үн цэнийг хадгална. PC Mall. Нэвтрүүлгийн Platinum Event гэгч Сагсан бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. Нэвтрүүлгийн Platinum Event гэгч Future of Lifestyle Toki. Монголын сагсан бөмбөгийн холбооны үндэсний дээд лигийн тоглолтын ажлыг Токи Пикэмээр тааж бэлэг хож бөмбөг бөөрийнхий гэдэгтээ дараагийн удаа ямар багууд хоорондоо таарч хэн нь очих бол та зүүн совинтой нэгэн аль эсвэл сагсан бөмбөгийн оргоотон аль нь ч байж болно. Монголын сагсан бөмбөгийн холбооны үндэсний дээд лигийн албан ёсны апп Токигийн Пикэмэсийг нэвтрэн дараагийн тоглолтын ажлыг тааж iPhone 17, PlayStation 5 зэрэг олон бэлгийн эзэн болоорой. Токи апп Entertainment Sales лиг рүү орон Пикэмэсгээс тоглолтод хаамгал бэлгийн хож. Нэвтрүүлгийн Platinum Event гэгч Сагсан бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. Нэвтрүүлгийн Platinum Event гэгч Сагсан бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. Чанар бол өнгөрсөнд үүссэн бахархал. Одоо буй итгэл. Ирээдүйд гэрэлтэх хүч юм. Цаг хугацааны уртад итгэл даах чанар. Итгэцлийг бүтээж үн цэнийг хадгална. PC Mall. Нэвтрүүлгийн Platinum Event гэгч Сагсан бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. Нэвтрүүлгийн Platinum Event гэгч Future of Lifestyle Toki. Нэвтрүүлгийн Platinum Event гэгч Сагсан бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. Би доктор бид автаа морил үзэгчтэй улирлын 20 дахь дугаар яг одоо та бүхэнд хүрч байна. За нэвтрүүлгийн маань 2 дугаар хэсэг эхлэхэд бэлэн болсон. За нэвтрүүлгийн Platinum Event төгсчээр Монголын хамгийн зөөлөн шар ариг сэнгүүр ажиллаж байгаа. За сэнгүүр ультра, сэнгүүр смит. За ультра кул гэсэн үгээр та бидэнтэй хамтран ажиллаж байгаа. 2 дугаар хэсгээрээ хэдүүлээ илүү өрөндийн багуудын талаар ярих гэж бодож байна. Сая дорн бүсийн талаар дэвгэрэнгүй ярьлаа. Тэгээ өрөнд болон ер нь аваргын өрсөлдөөний талаар үлдсэн дугааруудад ярьсаар байх болно. Өнөөдөр ч гэсэн ярих гол багуудын нэг Сан Антони Spurs баг 2 дугаар сар зогсоогдчихгүй байлаа гэж. Гол нь ямар түүх вэ гэхээр тоглолт бүр дээр 110-аас дээш нь авсан. Бүх тоглолтод 2 дугаар сарын 22 жил тасралтгүй плей-офф орсон. Одоо тэгвэл 6 жилийн дараа ингээд орхон дээ. Тасралтсны эцэст. Сүүлийн 6 жил плей-оффыг үндэсэн. За зөв плей-офф гэдэг яриа нүүхэнд болчихлоо. Аварга авах боломжтой талаар л яриад эхэлчихлээ. Тийм ээ. Гол нь аваргын өрсөлдөөнд яваа контендер багуудыг ухаа танил дандаа. Дэнүрийг илүүрхэд байна. OKC-ийг илүүрхэсэн. OKC-г бүр 4 очиж чадсан шүү дээ. 5 тоглоод. За 97-оос 2019 оны үед тэгэхээр бид нар Тим Данкан, Manu Ginobili, Tony Parker, Bruce Bowen гэдэг яг нэг юм dynasty Грек Попович суулгачтай үүсгэж чадсан тий. За энэ dynasty-ийн давуу тал нь юу байсан бэ гэхээр мэдээж голдуу яг драфтынхаа тоглогчтой. Буюу 2 дугаар тойргийн их үдэ хүртэл
үн цэнтэй багт маш нөлөөтэй тоглогч нар болгож чадчихснараа багийн менежмент маш сайн ажилласнараа бий болгож чадсан тий. За мэдээж альва юм хугацаа өгдөг болохоор Данкер эдгээр одоо ингээ бүгд зодог тайлаад ингээд нэг үе солигдоход хэсэг уналтанд ороод плей-офф орох үед байсан. Одоо буцаад яг л тэрийг ахиж хийгээл ахаал драфтынхаа эрхүүдээр нэг айхтар тийм том солилцоо нэмээ явсангүй шүү дээ. Ингээд энэ багийг ахаад болоход ирлээ. Одоо бид нар баг Wemby-тэй хамт Spurs-ийг цаашдаа ахаад 10 жил maybe 20. 20-ыг нь бол хоёул мэдэхгүй шүү дээ. Явсан ойрын 10 жилдээ бол бас NBA-д нэлээд өрсөлдөхөц жижиг зах зээл ярьж байгаа бид нар. Ингээд энэ багийг ахаад босгоод ирж чадж байгаа San Antonio Spurs-ыг харж ийнө гэж бодож. Уусаа энэ багт саксны тусдаа соёлын суудсан юм хот болчлоо тий. Уусаа Данкан, Дэвид Робинсоны одоо ачаар гэх юм. Хот болчлоо биш. Угаасаа өөр мэргэжлийн спортын баг байхгүй. Тэгэхээр угаасаа энэ баг тийм ер нь зүгээр ингээд үеийн үедээ л амжилттай явах баг л байх. Миний бодлоо 6 жил хэдвэл амар богино хугацаа байгаа даа. Одоо тэр нөгөө Dynasty байна гэдэг чинь өөрөө драфтын дээгүүр сонголтыг сонгож чадахгүй гэсэн үг шүү дээ. Тийм учраас маш богино хугацаанд одоо нэг ч юм уу одоо 2 унал хийгээд гэхдээ олж авсан тоглогч нь өөрөө ямар тоглогч вэ гэдэг нь гайхалтай байгаа юм л да. Тэгэхээр магадгүй Wemby-гээс өөр тоглогч чинь ирсэн бол драфтын нэгээр арай өөр тоглогч ирсэн бол одоо энэ хэдүүлгийн ярьж байгаа амжилт бас арай өөр байж магадгүй. Тийм. Гэхдээ тэгэл зөв колчтой зөв явдаг угаасаа сайн байх хэрэгтэй багч юм шиг те Spurs. Тийм болохоор ингээд цаанаасаа зөв хүн гэсэн таарж байгаа юм бол гэж бодож байна. Тэгээд одоо миний бодлоор Wemby-д бол ихтэй байна. Wemby-ийн зан характерын бүх зүйлтэр нь бол ихтэй учраас дараагийн 10 жил за 20 баяа гэхэд те 10 жил бол гатаа аврагын контендер төрсөлдөг баг л болчлаа л гэж харж байна. Тэгээд тоглогчийн карьерийн эхний плей-офф нь ямар том хүлээлттэй эхлэхээр болчихоо. Тийм ээ. Ингэж эхэлсэн том суперстар тоглогч ер нь хэр их байд юм бэ? Анхны плей-оффдоо шууд аврагын төвшөнд дүрлэгдэж эхэлсэн. Би бол санаанд орж ирэхгүй л байгаа юм л да. Майкл Жордан тийм байгаагүй, LeBron-ы анхны плей-офф тийм байгаагүй. Wade ч 2 дахь плей-офф тавар авсан шүү дээ. Үгүй шүү дээ. Анхных нь юм. 2006 онд авсан шүү дээ. Гэрсэн бид нар чинь 3 дахь жил. 3 дахь жил. Шакиг авсан ихний жилдээ фейлдсэн. Одоо шинэ финал ярих юм бол матч шоус юм. Magic шансан юм байна тий. Тэгээд финалийн MVP rookie season дээр. Тийм юм Magic юм байна. Magic юм. Тэгээд Magic-ээс хүлээлт байсан үгүй бол бас гоё. Тэр нөө юу гэж тэ тэр хоёрын түүх байж тэ Bird хоёрын түүхэн дээр чинь хоёулангаас нэг нь хүлээлт байсан. Яг зүгээр нэг өөр юм байна. Magic бол яг тухайн rookie үлрэл да багийн 2 жил тийм ээ. Карим Абдул Жаббар 90 эд үе нь байсан. Тэгээд Wemby бол өөрөө багийн номер 1 болчиход байна л да. Тийм ээ. Тэгэхээр энэ тоглох харин тийм л гоцоо байна. Карьер нь маш гоё эхэлж байна. Өөрийнхөө хүссэн шиг шууд аврагын хэмжээнд авраг авч чадахгүй байж болно. Гэхдээ аврагын хэмжээнд өрсөлдөж гайхалтай. Яаж ийм юм хамгаалах юм бэ? Гайхаад байгаа шүү дээ. Ананоби өөрөө гайхаад байгаа. Иймэрхүү тоглолтыг харахаар хүүхд наслаанд орд юм да. Гэрийн шийдэн дээр. Тэг гэрээ хаалганы шийдэн. Яг ингэж тогтдог байсан шүү дээ. Хүснээрээ. Энэ тоглолтод бол ойшуулсан. Дүр зураг, үр дүн багтуур байлаа. их эцсний дараа үнжигч шүү дээ. Яг угаас дорндоор аялж исэн. Маш хачаал авцсан. Талбайд авах тал гэж юм чинь ер нь бол 82 тоглолтын энэ ядрах гэж юм бас нэлээд байгаад байгаа. Тэгээ ер нь хамгийн хэцүү хувааруудын нэг ихгүй үлрэрлээ. Дорндын аялал гэдэг чинь. Багада 4-5 тоглолтоор ингээд дараалж тоглож. Тэгэхээр энэ аяллаас харин ч супер амжилттай гараад ирлээ л дээ. Тэгэхээр даалгавраа бол маш сайн гүйцэтгсэн. Тэгэхээр ер нь зүгээр бүсээ тэргүүж дуусахгүй юу дээр л бараг яриачлаа. Тэрнээс би бол одоо 3 муур бол унахгүй тодорхой болчихвол гэж харж байна. Тийм ба. Тэгээ 11 тэгчин түүхэн амжилт зүгээр л багийнхан түүх үстэй. Үгүй NBA-д анхны гол нь нөгөө 110-аас дээш оноо тоолт бүр дээрсэн. Тэр нь анхны баг шүү дээ. Гэтэ яг нэг сард. Ер нь NBA-гийн нөгөө нэг бүтэн үлрэлийн шээ сарын 100 рекордтой амжилт дандаа 12-оос дээш ажилттай. Бүр анхны 11 тоглолттой байж таарсан. Тийм. Тэгээд Spurs-ийн түүх гэвэл 24 мөр дараалж чадсан билүү? 25 байт юм шиг байлаа шүү. Нэлээд амар юм билээ. NBA-ийн түүх чинь бол Lakers-ийн 33 шүү дээ, тий. Тэгэхээр чи 24 яг 2 сар дараалаас сарынхаа ихэнх нэг тоглолч юм 2 тоглоожигдоод сар дамжчихад тийм амжилтууд тийм л бод. OKC ч өнгөрсөн үлрэлт 20 бараг 7-8 мөр. 25.
Тэг санагдаад байна. За Сан Антонио Спurs баг ер нь зүгээр одоо юу Spurs багтаас гадна бас ярих хэвээр багууд бол мэдээж OKC Denver өрнгийн гол өрсөлдөөн. Denver яах вэ ингээд анхаарлын гадна юм шиг тийм дараалсан хожлууд авахгүй юм шиг яваад байгаа боловч энэ тоглогч байгаа цагт үргэлж аврагын төлөө яригдэн гэмтлийн асуудлууд байгаа чинь баг байрлал хадгалсаар байгаа. За тэгээ хоёр Шээ эргэж ирж ийн гэдэг чинь тэгээд ач холбогдол өгч шүү дээ. дэлхийн шилдэгүүд Энэ бол хоорондоо нэг шууд тоглож штэ. Шей Personal ирж байгаа тий. MVP MVP-гээ дахиад баталгаажуулахын тулд. Өөрөө ч амар тоглосон шээ. Йокич харин яг трипл дабл гүйцэтгэдгээр гүйцэтгсэн. Сайн байсан уу байсан. Гэхдээ товтлооны үе нь муу байлаа. Тэгэхээр OKC-гийн хамгаалалт бас Йокич дээр том давуу болж байна. Энэ J-Will бас цөөхөн минутанд Йокич их ядрах юм аа. Их ноолж байгаа суух. Бас багт алдчихгүй ингээд хэрэгтэй тоглож байгаа даа л да. Шээчдээ өөгүй мэтэл тоглосон доо. За энэ OKC-ийн хамгаалалт энэ тоглолтод анзаарч тийм Йокичны тийм яарсан шийдэлтүүдийг хийж байгаа санагдсан надлаа. 3-10 шидэд 2 хийсэн. Шир аль бол өөрт нь жоохон зай гарч яхад нь шууд шидийдэ гэдэг бодол энэ үеийн толоонд нь байсан юм шиг. Илүү амраад гясал 3 оногоор шидчихэж гээд байгаа байхгүй. Тэгэхээр OKC-гийн хамгаалалт тийм. Өөр юм өгөхгүй шүү дээ. Өөр юм өгөхгүй шүү. Дарамттай ойлгосон. Тийшээ ороод оноо авах гэхээр хэцүү болчих шүү дээ. Байнгын тэгэж оноо авах гэхээр. Энэ хоёрыг чинь яалаа. Энэ хоёр чинь өнгөрсөн 7 тоглолтод жоохон хол болцоолохоос гоё болсон тийм. Өнгөрсөн жил. 7 тоглолт нь 20 орчим оноо 20 гаруй оноо ажигдсан санагдаад байна. Энэ тоглолтын дээр Денверийн фэнүүд бол ер нь бол Камерон Джонсон л жоохон сэтгэл дундуур байгаа. 40 минут тоглоод Тий. 7 оноо авч байгаа байхгүй юу. Тэгэхэд OKC ягаа энэ тоглолтод нэмэлт цагт хоцсон бай гэхэлэр сэлгээ сайтай 3 тоглогч 10-аас дээш оноо сэлгээс авч байгаа. Тэгээ шээ минут хязгаарлалт болцсон учраас тоглоулаагүй. Нэмэлт цаг тоглоулаагүй тий. Тэгэхээр энэ баг бас потенциалаа харуулж байна. Алекс Карусо байгальтай байсан. Лүдорт энэний өмнө хөөгдсөн. Лүдорт бол маш муухай үйлдэл гаргасан тий. Гаргадаг үйлдэл гаргасан. Гаргадаг үйлдэл. Тийм өөрийнхөө тийм үйлдэл. За тэгээ Карусо. Өсвөлтнээс Карусо шийдсэн. Нэмэлт цагийн Карусо гайхалтай. 2 бөмбөг таслалт, 8 оноо. Шийдсэн. Карусо дандаа юм нэг чухал моментод тоглолтыг илүүсэн. Таслалт энэ төр идэг тийм. OKC 76 Philadelphia бас ирсэн Jared McCann-ийг сэлгэнээс авсан маш сайн ашиглаж байна тийм. Тэгсэн Маккейнийг сайн ашиглаж байгаа. Тэгсэн чинь Маккейн Азиа Жо 2 байхаа 2 ийм шидэгч байхын давуу талыг харууллаа. Дөрөвдүгээр үед Маккейнийг ашиглаж исэн бол нэмэлт цагт Азиа Жог нь гаргасан Жо нь 2 удаа гураас оролцсон. Болцсон. Үүргээ гүйцэтгэв. Тийм амар deep rosterтэй тий. Шэйгээс олгож байгаа л тэнд тоглолттой байсан тоглогчоо өөр тоглогчоор орлуулаад тий хөзрүүд нь бүр амар их байгаа. Эсвэргээрээ нөгөө талд Йокич Мурей гэдэг хоёр хүн л тоохондоо амьд байлгаад шүү дээ багийн бас. Одоо Гордон л хүлээж. Гордон энэ 7 хоногт ерөнхийдөө нэрчих гээд байна. Аль аль баг нь л гимт бүртлийн асуудалтай маш сонирхолтой тоглолт. Болчтой нөгөө Пейтон Вотсон яа харахгүй нэг хэсэг нь болцсон юм байна. Вотсон байхгүй, Гордон Вотсоор хоёулаа байхгүй бол хэцүү юм байна энэ баг. Гэдэг нь харагдав. Страптер гэж тоглогч орж ирэхээр Пейтон Вотсыг нөхөж арайж чадахгүй. Хамгаалтгүй байгаа даа. Хамгаалтгүй тэг хитрхи 3 онооны шилтэнээр тулгуурсан тоглолтоо. Пейтон Вотсон ч болохоор будаалбаруу дайрсан. Тэ торгуулийн шугамнаас торгуул шидсэн иймэрхүү тийм тоглолтыг үзүүлдэг. Страптер бол зүгээр ерөнхийдөө Йокч 3 онооны шилтэнээр суулж шиг хүлээгээл зогсож байгаа. Байрлал нь ч өөр хоёрлоо байсан. Нэг нь уурч уу. Шэйн нөгөөний дараас 20 оноо авж байгаа цуврал үргэлжлсээр байгаа. Тэгээд аялан тоглолтод 53 бараг тоглолт дарааллан 20-с дээш нэмэх оноо авснараа Will Chamberlain гүйцэтгэсэн байгаа юм лээ. А тэгээд дээрэс нь өөрийнх нь 100 хэдэн тоглолт дарааллан 20-с дээш оноо авсан одоо юу кэтгийн тоглолт үлдсэн байна. Түүхэнд бичигдэх. Тэгэхээр энэ тоглолт айлын нөгөө нэг Hall of Fame стата бараг хийх гээд шүү дээ. Тийм ээ. Одоо зодыг тайлсан ч хамгийн шилдэг гэж яригдахгүй. Тийм ийм амар статистик үзүүлэлтийг бүх цагийн түүхэнд тэргүүлнэ гэдэг чинь 90 оргийн тоглогчийн хийх зүйл биш л дээ. Тэгэхээр харахгүй онцгой байна. Тэгээд яг 3 сарын 1-ний өдрийг хүртэлх. Яг одоогоор Дүнхэд лигийн хамгийн шилдэг 6 багийг гинэ. Тэр 6 багийг хэвлээ харъя. Чигсаалтыг нөө.
Тийм чагсаалтч юу хав. Зүгээр Яг одоо 3 сарын 1 хүртэл Одоо байгаа яг хамгийн хамгийн шилдэг. 3 сарын 1-ээр л харахад. Тэгэхээр одоо энэ 6 багаас бүсийн аврах тодорхой магадлал хамгийн өндөр гэж үнэлж байна да. Яг энэ ч ойлгомжтой л 6 бүсийн аварга энэ 3 багийг давах багууд бүсэд нь өөр харагдахгүй байна. Сайн тоглолтоор би зүгээр MVP-гийн өрсөлдөөнд зүгээр шээ эцэг тавьчлаа гэсэн. Харин шээ хэдэн Одоо гол нь одоо хэдэн тоглолт үлээ? 6 тоглолт үлээ. тэгвэл гай. Бас гайг байсан. Йокич бол нэг тоглолт л Нэг өнчтэй тоглолт хайцаа. тий. Шээ одоо өнчөхгүй хаа. Одоо бол харин өнчгүй болов гэж 65 тоглолтод өрөх болов. Тэгээ бол бизнесээс давцсан шүү дээ. Хоёр ажил илүү болсон. Нэг хожил илүү байгаа. Тэгэхээр чин нэг хожлын зүрхтэй одоо явж байгаа гэсэн. Тэгээ энэ өдрөл тэр түүхээс одоо шээ хийчих واخ. Тэгээ дээрээс нь ч угаасаа тэр MVP шагналаа дахиад авах хүсэлтэй авах шүү дээ. Өөрөө. Йокич дээр эргэж ирж ийн гэдэг чинь. Одоо Нэр энэ 6-аас илүү баг харагдахгүй юм тий. Одоо энэ Өвс Нью-Йорк Никс. яг одоо энэ нөгөө дээр явж байгаа саний 3 багийн нэг нь цуврал буулгаж авч магадгүй баг гэвэл яхахгүй нэгс бас байж нэрлэгдэж болно л доо. А нөгөө талаас бас нэг багийг би нэрлэнэ. Гэхдээ тэрийг хэдүүлээ дараа нь Ярих. энэ саяны 6 багаас яг хоо дандаа defensive рейтингээр ер нь айгу дээгүүр явж байгаа багууд байгаад байгаа. Энэ дунд defensive рейтингээр эднэртэй зэрэгцэхгүй байгаа нэг баг байгаа нь Denver Nuggets байгаа байхгүй. Кливленд бас байгаа юу? Тийм Cleveland бас Cleveland арай доогоор байгаа. байгаа. Тийм. Тэгэхээр тэр гураас арай сулн тэр хоёр гэсэн үг үү? Яг хоо нөгөө бид нар яг хоо жилийн жилд авраг авахсан багууд юугаараа бусад багуудаас онцгоор чаддаг гэхээр ер нь бол тэр тогтмол сайн хамгаалтыг үзүүлж чаддаг тийм. Тэр дунд defensive rating-ээр 2 тавьж байгаа баг байгаа шүү дээ. Шинэ дунд ороогүй л яваад байгаа шүү дээ. Miami гэдэг. Тавд байгаа мөртлөө тий. Defensive rating 2 тавьж байгаа. 2 фейстэй байгаа юм биш. Өөрсдөө Тэгээ Pacer-ээ нэгт байгаа. Өнгөрсөн 7 хоногт бол нэгт нь OKC Miami 2 Pacer-ийг нэгт. Тэгвэл энэ 7 хоногт бол Арай жоо өөрчлөлт байна тийм. ерөөсөө 0.1 0.2 Тийм бахуу. зүгээр бид нар яриад байгаа болохоор байнга өөрчлөлт байгаа юм биш. Тийм бай. Хэлээ орхон л авах. Тэгээ өрсөлдөөн гэхдээ олон багийн хооронд болж байна уу? Тэгээ энэ Өөрөөр бүсийн аврах хэн болох юм тэгээд тийм нэ. За одоо шууд ер нь яагаад хаамгалж болохгүй гэж. Одоо ер нь хаамгалууд эхлэх цаг нь болчихлоо. 3-ны 2-нд дуусчаад шүү дээ. Тийм ээ. Яараг одоо 3-ны 2-оос ч давж гин дөө. Одоо 20 гаруй тоглолтууд л. Асуудал тайч багууд байна тий асуудлаад аваад аврагын хэмжээнд яригдж байгаа багууд байгаа шүү дээ. ΟКС жишээ нь аврагын хамгааллыг гэвэл J-Dub хэр эрүүл плей-офф тоглох вэ гэдэг яхаар одоо бол бас ингээд анхаарал нь төгд ороод ирлээ. Улирлыг бол яг гэмтэлтэй эхлүүлэх санаа зовхгүйсэн. Сая сүүлд гэмтээд одоо ингээд эзэрхэн тодорхойгүй байна. Тэгээ плей-офф өнгөрсөн улирлийн форм бол хадгалагдахад хэцүү л болцсон байлээ. Тэгэхээр одоо J-Dub-г бол хэцүү байх магадлал нэгсэн гэв юм. Тэг. За Denver нөгөө хэд нь ороод Peyton Watson, Gordon хоёр ороод ирэхээр бас яах вэ? Тэгээ Gordon бас хэр байх вэ тий. Бас хүнд бэртэл байгаа шүү. Тэгээд OKC Denver Nuggets хоёр ч өнгөрсөн үеэр 7 тоглолт гаргасан. Сурал хаашаа ширгэж болохоор байсан гэхэлээ айгүй ойрхон байгаад байна. Гэхдээ би хувьдаа сонголтоо их юм бол би OKC нөгөө талаас нь New York Knicks-ийг сонгох гэдэг юм л да. Окей. Нөгөө гурав биш те бүр New York Knicks. Knicks яагаад вэ? OKC ч яг аврага авах. Knicks-ийг би яагаад тэгж хэлж ийн гэхэлэр өнгөрсөн жилээ бодох юм бол rotation гараа болон гараанаас гадна сэлгээгээ маш сайн болгоцсон. За тэгээ мэдээж Mitchell Robinson-ы тэр ботхонлтой хамгаалалт эрүүл мэнд гэмт бэртэл нэлээд олон зүйл нөлөөлөх бусдаараа бол New York Knicks айгүй сайн балансаа олцсон байгаад байна бол гэж би хараад. За өрөнд бүсийн өснөгт OKC удирдлагын цааш өнгөрсөн ивэрээ. Энэ харин зүг боо. За тэр Houston Rockets, Minnesota, Denver, Lakers гэсэн 3 багийн хувьд хин нь талбайн давуу талтай плей-оффт орох вэ гэдгийг үзээд эхэлчихлээ. Тэглээ. За 4-5-аар энэ гарах вэ гэдгийг үзчихлээ. 3-аар болчихлоо. Энэ чинь 4-5-аар гарах чинь маш том ялгаатай тийм 3-4-аар гарах чинь маш том ялгаатай болчиход шүү дээ. 20 дугаар шатнд гэтээ 4-өр гарчвал 20 дугаар шатнд OKC-тэй тарах гээд байна. Гэтээ ер нь хоорондоо таарах юм биш үү? Тийм ээ.
Одоо ингээд 4-5 гэ. шийдэгдэж болохооргүй асуудалтай баг жоохон байгаад байгаа юу? За одоо 3-д байгаа баг дээр бол мэдээж Вомлитийн хэрэг байгаа шүү дээ, тий? Холбогчийн асуудал байгаа байна. Шийдэх хэрэгтэй байгаа байна. Яг Денерийг 4-5-аар гарвал 2-дугаар шатанда OKC-тэйгээ таарах магадлал айгүй өндөр болчихлоо тий. Тэгэхээр плей-оффын харьцангуй туршлагагүй Spurs-тэй тааръя гээд 3 одоо плей-оффын 3-дугаар байр руу явах уу гээл ингээл бас тэгэл тэр чи одоо удирдлийн тактик төлөвлөгөөнд ороод явж байгаа. Тэгээд Денер ер нь 3-аар гарах нь бүх талаар ашигтай баха. Тэгээд 4-оор гарах юм бол маш эвгүй. 4-оор гарвал 5-аар би юу гарч магадгүй шүү дээ. Миннесота. Тэгвэл ганц Тэнгууд яг Миннесота зовоон. Тэгээ OKC гэхэр ингээд ер нь байж бол хамгийн хүнд хойд байртайгаа эхнээс эхэлж тарах гэдэг. Тэгэхээр би бол Миннесота ингээд удирлыг сайн хаагаад ер нь 5 руу твшчих болов уу шүү дээ. Одоо яг 7-д байна л да. Твшчих болов уу шүү дээ. Таамаглаад. Тэгээ дээр нь Миннесотаг яг дараагийн хэсгээр илүү задлж ярий. Тэгээд тэрэн дээр энэ цувралын талаар ярих гэж бодож байна. Баясаах ямар баг өрөндийн аврагад ер нь зөв болчих бол. Дараагийн хэсэг дээр уусаа ярих, заавал ярих хэрэгтэй юм шүү. Дараагийн хэсэг дээр дараагийн хэсэг дээр чинь зүгээр таамаг ивдэх гэдэг арай өөр. Доод тэрний багуудыг ярина. Одоо болохоор үгсэн Өрөндийн авраг уу? Тийм. Энэ бэг авраг нь үгсэн шүү дээ. За окей. Шууд. За тэгээ нэг Тэнт өгсөл одоо өрөндийн авраг. хэцүү байна уу? Яг үндэ. За тэгвэл үгсэйг авраг амгалах үгүй бид Яг зүгээр 2 сарын дараа харна. Мэдээж одоо угаасаа л NBA авраг баг жилийн жил хамгийн ихний асуудал нь эрүүл мэнд шүү дээ, тий. Гэтэ JW-гээр одоо хүртэл OKC-ийн рейтинг нь нэгт явж байна. Давтлагын рейтинг нь 3, 4-өөс 2 дугаараар явна л хэлбэлзээ да. Ийм амжилттай байгаа хөс. Denver Nuggets давтлагын рейтинг нэгт явж байгаа. Хамгаалтын рейтинг нь 17-д явж байгаа. Тэгэхээр итгэж чадахгүй л байна л да. Тэгвэл энэ ингээд хэсэг хугацаанд завсарлаа. Тэгээ 3 дугаар хэсгээрээ өөр багуудын талаар ярья. Нэвтрүүлгийн Platinum Event төлөвч Сагсан бөмбөгийн спортыг дэмжигч Coca-Cola. Чанар бол өнгөрсөнд үүссэн бахархал. Одоо буй итгэл. Ирээдүйд гэрэлтэх хүч юм. Цаг хугацааны уртад итгэл даах чанар. Итгэлцлийг бүтээж үн цэнийг хадгална. PC Mall. Нэвтрүүлгийн Platinum Event төлөвч Ultra Cool, Ultra Smooth, Singur Ultra. Нэвтрүүлгийн Platinum Event төлөвч Future of Lifestyle Toki. Монголын сагсан бөмбөгийн холбооны үндэсний дээд лигийн тоглолтын ажлыг Toki PKM-ээр тааж бэлэг хож бөмбөг бөөрөнхий гэдэгдээ дараагийн удаа ямар багууд хоорондоо таарч хэн нь оч бол
Та зүүн совинтой нэгэн аль эсвэл сагсан бөмбөгийн оргоотон аль нь ч байж болно. Монголын сагсан бөмбөгийн холбооны үндэсний дээд лигийн аль биесны апп Токигийн PKMS нэвтрэн дараагийн тоглолтын ажлыг тааж iPhone 17, PlayStation 5 зэрэг олон бэлгийн эзэн болоорой. Tokyo App Entertainment-с лиг рүү орон PKMS-гээс тоглолтод таамаглал бэлгийн хож. Нэвтрүүлгийн Platinum Event тэтгэгч Ultra Cool, Ultra Smooth, Singur Ultra. Singur. What's next? Чанар бол өнгөрсөнд үүссэн бахархал. Одоо буй итгэл. Ирээдүйд гэрэлтэх хүч юм. Цаг хугацааны уртад итгэл даах чанар. Итгэлцлийг бүтээж үн цэнийг хадгална. PC Mall. Нэвтрүүлгийн Platinum Event тэтгэгч Ultra Cool, Ultra Smooth, Singur Ultra. Singur. What's next? Хамтаа үзэгчдээ баярлалаа. NBA Talk шинэ дугаар та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Нэвтрүүлгийн 3 дугаар хэсэг маань инхүү эхэлж байна. Тэгээд одоо түрүүн яриаггүй багуудаа ярих гэж бодож байна. Тэгээд Minnesota Denver 2 тоглосон. Яг харахгүй сүүлийн хэдэн жил Jokic, Edwards, Gobert гэсэн тоглогчид Minnesota-д нэгдснээс хойш Nikola Jokic-үүдээс хамгийн сайн өршөлтөө үзүүлдэг багуудын нэг бол Minnesota мөн мөн. Nikola Jokic зориулж босгосон баг гэдэг байгаа шүү дээ, тий. Йоо. За Minnesota тиймэр үлс тэгээд аяад Осумог авчирсан бас их нүдэ болсон шийдвэр болоод байна. Сэлгэнээс ямар ч тач дутагдаад байсан тэр найдвартай нэг 10-аас дээш юм асуудалгүй авчдаг тоглогч байгаа. Инээндээ нэгтгэж чадлаа. Гэдэг нь зүгээр сүүлийн тоглолтоос нь харагдаж байна. Cameron Johnson энэ тоглолтод дахиад 23 минут тоглоод нэг ч оноо аваагүй. Энэ нь хамгийн хүлээлттэй хүн шүү дээ. Энэ Сэлгэнээс Tim Hardaway Jr, Bruce Brown хоёр л ханаа нэг явсан. гайгүй минут өгч байна. Cam Johnson нэг яач юм нэрэл нэг сэтгэл зүй хувь Тийм ах шиг нөө. Уг нь бол бэргээтэй одоо бүр улам сэтгэлээс айдаг болж эхэлж байгаа хаа. уг нь бол Cameron Johnson тоглоход илүү амархан байх хэрэгтэй болов гэж би бодоод байгаа байхгүй. Тийм хүлээлт байсан шүү дээ. Тэгээ Phoenix тогтооч энэс сайн байлаа. Brooklyn тогтооч. Тийм шүү дээ. За Brooklyn-д бол угаасаа ойлгомжтой гэлэлцсэн тэгээд. Тэгсэн чи одоо явуу тохиолдож байна. Phoenix-ийн хэл бод илт тий. Ямар нөлөөд болж байлаа. Шилдэг 6 тоглогч юм байлаа шүү дээ. Тэр финалд дэх жилийн. Йоо. Cameron Johnson-гийн угаасаа хүлээлт бид нэвтрүүл ярьж Аваад, байгаа. Билав бүр сайжруулчлаа л гэж бодсон MPJ. Угаасаа MPJ-ийн юу хүлээлт нь унтсан. Одоо team Brooklyn-ийн team формтой team Cameron Johnson тухайн үед дээр бодит дээр их юм бол илүү л тоглож байгаа шүү. Одоо гэсэн чинь зүгээр за энэ Bruce багтаа буцаа гэдэг Bruce Brown шиг болчихлоо та. Cameron Johnson яг Phoenix Suns drafted 10-аар авлаа. Тэгэхээр хүн бол 10 болон 12-оор ч авсан. Тэгэхэд хүн болон гайхацсан байхгүй. Бараг ихний цоригт ягдахгүйсэн тоглогчийг авчлаа шүү дээ гэдэг. Одоо яагаад гэдэг нь бараг харагдчихна гэж харагдаж байна. Хүлээлтэнд хүрэхгүй байна. Яг хөө гэхдээ энэ контейнер багт яг нэг урд Brooklyn-ээс авч соноод унцлах гэдэг чинь арай өөр шүү дээ. Тийм тэр бол тийм. Энэ дээр яг дарамт нь байд юм уу мэдэхгүй. Ямар ч сан Cameron Johnson бол болохгүй байна. Үнэхээр болохгүй. Тэгээд аль Minnesota Timberwolves, Denver Nuggets аль багууд нь асуудал байгаад байна л да. Minnesota-гийн
Нөгөө л холбон тоглогчийн асуудал ирнэ. Хитрхи тогтмол биш. Нэг өдөр Эмбид, Пол Жорж хоёргүй Филид хожигдоод нэг бол Денерийг хожоод ингээл зарим үедээ санаа зарим үедээ муу тоглоод байгаа хөөхгүй. Яг плей-оффоор аль Миннесота тэмрүү уусан гарч ирэх юм гэхээр одоо ротейшн бол тодорхой гараан 5 гардгаараа гарна тэнгуутаа сэлгэнээс Назрид Хайлн Тосомо гэсэн энэ гурван тоглогч байгаад байгаа хөөхгүй. Ер нь 8 тоглогч тийм. Майк Конли яг плей-офф гэдэг нэг 10 минут плей-офф. Майк Конли явцсан шүү дээ. Тосомогийн солилцоогоор явуулсан шүү дээ. Биш буцаад гэрээ хийсэн мэт. Тэгж байлгаа. Тийм үү? Тий. Буцаад гэрээ тий шүү дээ. Майк Конли мэдгүй. Ёстой мэдээ. Буцаад гэрээгээд хинэг авцсан байгаа даа шүү. Оо тийм үү. Оо тэгвэл бүр тэгэхээр яг ганцхан тийм байна тийм. органик холбонд тоглогч нь нөгөө л нэг Майк Конли байж байгаа хөөхгүй. Тэгээ гарааны толбон тоглолцоо зэн Дэвинчин зөө. Энд чинь тэгээд одоо ловер маяг юм болсон юм ч тийм. Явуулж өөр хүн авснаа буцаагаад тэгээд авчиж юм. За. Тоглолцсон шүү дээ бүр эргэж ирээд. Оо за харин мэдээгүй юм байна. Өстой мэдээгүй юм шүү. Тэгэхээр айл нь сэлгэнээс тоглогч дээр жоохон учир дутагдaltaй байрлал гэж би хараад байна л да. Тийм ээ. Би болохоор түрүүний өрсөлдөөнд байгаа 3 багийг хожих боломжтой нэг баг нь л Миннесота бол гэж Миннесота л гэж бодсон тийм. Миннесота спортс эсрэгч гэсэн энэ үлрэлт хамгийн сайн тоглож байгаа баг. ОКС-ийн эсрэгч сайн тоглодог. За Денер эсрэг угаасаа сайн тоглодог. Тэгээд тэдэнд төвүүд байна тийм. Будагтаа талбай 3 тоглогч байна. Багийн лидер байна. Шидэгч байна. Сэлгээс тусам өрчлөө юм байна л гэж хараад байна. Өөр ярих төстэй багийг харахгүй Houston Rockets. Houston Rockets Minnesota хоёрын асуудал юу найдлах юм шүү. Өндрүүд байна тийм. Лидерүүд байна. Хамгаалал хамгаалч чинь. Гэхдээ олон тоглогчийн асуудал аль алинд нь байгаад байгаа юм лу. Гой кат. Томат. Houston Rockets Jabari Smith нэг жижиг гэмтэл авсан. Тэгээд Reed Shepard түүнийг оруулж гараа руу гараад байгаа. Энд дээр бүр Jeff Green гарч ирсэн юм чинь. Угаасаа энэ Shepard-ыг гараа гарч чор яачаад байгаа юм бол боо. Хела. Тайлер Хиро гараан дээр ирж ирсэн. Norm Powell 2-7 хоног авт болсон гэнтэд. Hero ямарчсан зөрүүд ирсэн. Dan хавар гарч байгаа багуудаас яхах нэрээ гайвал магадгүй баг гэвэл Майами л та. Ийгүүлтэй. Хитцээ баг. Авраг аавна гэж бол ярихгүй ч гэсэн ямар нэгэн багийг муучаад өөрсдөө яваад өгч мэтгэхэр л баг л та. Завана гэж. Гэтэ шүү дээ Milwaukee Bucks нэг амар явууллаа яалаа. Тийм шүү дээ. Тэгээд айгуу. Энэ жил тань зүр бизнес Майами зүр плей-офф орж чадах юм бол бизнесийг чи ивүүтүүлж болохоор санагдаад байна. Тийм. Санал нэг. Одоо нет рейтингээр ард ихний ард явж байгаа шүү дээ. Хоолныг төгсгөж чадахгүй байгаа асуудал байгаа. Хамгаалтын рейтингийн түрүүсэн Эхний баг баг 2 дэс энэ одоо өнөөдөр бол яг 5 явж байна. Довтлооны рейтинг нь 15-аас байнга доош байгаа. Тэгсэр нэт ингээл яг өдөр лэхэд 8 байсан үстэй. Бараг тэг байхад 8 үтцээсээ тэр чигээрээ яваад байгаа шүү. Ер нь халгаатай. Хантай. Шалгаатай. Эхний шитэнд нэрээ 7-оор юм уу 8-аар гарвал эхний шитэнд баг нөгөө 1-2-оор гарсан баг баг шийтгүүлээд байгаа юм шиг л мэдрэмжтэй тийм эхний шитний уучраатай таарах гэдэг байгаа. Тийм нэгээр гарчаад нэг 4-өөр гарсан юм шиг те. 5-аар гарсан багтаа тоглож байгаа юм шиг. нэг ойрхон багтайгаа тоглоод байгаа юм шиг. Гэтэ айгүй эвгүй. Эвгүй тэгээд цувралтай юу гэж чадахгүй лээ. Спойлероо засгалжуулагч маш сайн бэлддэг. Norm Powell, Tyler Hero-го яаж тоглуулахаа мэднэ. Дээрээс нь Wiggins байна. Эсрэг багийнхаа хамгийн сайн тоглогчийг хамгаалчвал хамгаалчин. Ингээл ер нь нуруулаг болчих гэл нэг Келл Верн байна гэл ингээд сонголтоо Хайми энэ жил сайн онцгой байгаа.
Тэгээ энэ Пеле Ларсон гэдэг тоглогч бас энэ жилийн нээлт болж байна. Яг өнгөрсөн жил ашиглаж байсан. Энэ жил бүр сайн ашиглагдаад байна шүү дээ. Бас л нэг бүтэн багаар нь яг удаа хугацаанд харж чадахгүй байгаа багуудын л нэг байхгүй. Байнгын л гараа сэлгээ бүх юм гимт бэртлээ өөрчлөлтүүд ингээд ороод нэг мэтгэд энэ жилийн драфтын эхний дөргийн сонголт нь гараанд гарцсан л явж явах юм юу одоо нэрээс ойлгохгүй л байхгүй зэрэг нэг юм. Тэгээ бараг жил болгон шинэ тоглогч нээж харж мараад байгаа юм уу тааш. Майнад. Ер нь нэг суперод ирчүүл тэгэл буцаал аврагын төвшөнд өрсөлдөх баг болчихгоо юм л даа. Яг энэ суур нь ясан байгаад байна шүү дээ. Ирэхгүй юм да. Ирэхгүй. Үнэхээр ирэхгүй юм даа нэр гэсэн. За Houston Rockets Minnesota Timberwolves багуудын өмнө бол эдрэг ярихаас өмнө Kevin Durant 30 оноо авсан тоглолтын тоогоороо хий 5 руу орж ирлээ. Яг харахгүй л тэгэл хамгийн шилдэг оноо төгсдөө нэг юм да. За тэгээ 4 рүү орчихъя. Durant-ыг спонсор засгалжуулагч хэлсэн байлээ те. Америкийн нэгдсэн улсыг дасгалжуулаад эхэлсэн шүү дээ. Стикер дасгалжуулагч болоод тэгээ 28 оны Олимпиад Durant ер нь тоглох гайхалтай. Stephen Curry, Durant хоёр ер нь сонирхолтой байгаа юм шүү дээ. Төлөөж тоглох 40 настай хоёроо. Гэтэ яг нэг ахмад туршлагатай тоглож ер нь авдаг шүү дээ. Авдаг. Гэтэ 40 настай юм. Гэхдээ тэгээд энэ орчин 40-тэй юм шиг тоглох гэж аваад байна уу? Суулгах гэж аваад байна уу? Эцэс тоглож суулгах гэж ахмад гэж авч байгаагүй. Суулгах гэж суугсан гэхээр одоо хамгийн сүүлийн жишээг үл Байхгүй. Джейсон Кидийг Заах нэг авч явсан юм аа тий. Яг нөгөө нэг Дерон Крис Пол эдрэгөө менторлоод авч явсан баг тий. Нөгөө нэг 8 оны редим тийм баггүй юу? Тий. Тэр л миний санаж байгаа. Гэ би бол гэхдээ Durant Кид гараанд гардаг үстэй. 9 минут 8 минут дунд. Тий. Durant Curry-ыг одоо чинь авах юм бол би бол зүгээр суулгах гэж авахгүй тэрээр тоглоно гэж харин тоглоно. Энэ чинь нас нь харахад 40-тэй боловч тоглолт нь тэгэл 35 настай хүмүүс шиг тоглоод. Тэгээ 2 сарын дараа гэж амар зүрөө гарна. Яг хараа зүгээр тийм яриа болцсон. Ярса Карл Мелоныг гүйцэх нь ойлгомжтой. Энэ үйлрэлтэй бараг гүйцчих бах. Тэгээд ер нь хэрэг жилүүдээс тэгэл үйлцэж амбирлаа. Жилч амар л да. Нэг жилийн зөрүүл амар. Тийм шүү дээ. 40 нас би бол итгэхгүй байна. Зүгээр манай спойстер зүгээр үнэхээр Durant-ыг хүндлээл тийм ярьсан. Эсвэл их жилмэл багтаах гэдэг ш. 40 насны тэгээд нэг хүнэлж чадах ш. Хоёр бол хэцүү байхгүй. Нэг нь бол ойлгоно. Нэг нь явчвал ойлгоно. Нэг бол. Хоёр хүн очиж суугаад аруулаа тоглоно. Тийм. Тэгээ нэг нь харин Durant юм шүү тэгвэл. Яг одоо LeBron 39-тэй тоглоно шүү дээ. Юу лээ 38-тай тоглолоо. Оноороо бол 39-тэй тоглолцсон шүү дээ. Сарн л жоо үрийг өсөлгөөс шүү. LeBron 39-тэй тоглоод гараанд гараал мууг л тоглолцсон. Хан LeBron чадах юм уу? Харъя тий. Тэрөө тулгаа хэлсэн шүү дээ. Houston Rockets Shepard-ыг л гараандаа хийчихэж дээ гэдэг. Тэрэн дээр одоо яагаад хийхгүй бодлоо та нар юу гэж бодож байна? Хэрт гайхал. Зүгээр одоо баг хамгийн сайн 3 онооны шидэгч нь Shepard гэвэл та нар санал нийлэх үү? Нийлнэ. Rockets нь уу? Тийм шүү дээ. Нийлнэ шүү дээ. Rockets нь бол. Тэрэн дээр одоо юу гэдэг чинь Durant дээр Сингүн дээр амар их анхаарал хамгаалтын анхаарал төвлөрж байгаа юм чинь. Хамгийн сайн шидэгч нь энэ хоёр дээр хамт талбай дээр байх нь айгу чухал юм шүү. Харин тийм. Тэгээд яах гээд амсэлнээс эхэлжсэн таарийснаа гараа. Jabari Parker Тарийсэн хоёрын байрлал нь давхцаж байгаа юу? Давхцаж байгаа. Тэр хоёулаа Jabari Smith. Jabari Smith те. Jabari Parker бүр ингэсэн шүү дээ. Бүр Европтой бүр ингэсэн шүү. Евролиг сая. Тэгээд зүгээр ингээ харахад уг нь бол тийм байгаа байхгүй. Shepard гараанд. Үнэн. Тийм, ийсэн сэлгээнд. За next Minnesota Houston зэрэг багуудын энэ тавг хийх магадaltaй. Амар хэлсэн чинь Амар нэг сэдвэн тий. Тулгаас хэлсэн тий. Би Minnesota гэж бод. Minnesota. Би нэгээс энэ жигдэхгүй шүү. Тийм байж болно. Гэтэ яг одоо зөвхөн ингээл нэг 4 баг те нэг 5 6 баг яриад тахаар бас энэ нэгээ дурсяа гэдэг. Тийм багтлын талаар нь ярихгүй бол. York Knicks гэдэг дээр бол ер нь бол бас гой санагч байна надаа. Яг тэгвэл Сэлэнс гарч иж байгаа одоо өмнө нь бид чинь нэг ийм гарааны 5 тоглогчтэй Durant тоглож шиг тоглолтыг York Knicks-ийг харсан бол энэ бол одоо York Knicks-ийг харахад илүү сонирхолтой байдаг шүү дээ. Өөрөөр харагдаад одоо өөрөөр тоглогч нар очсон. Арай олон талаас Knicks-ийг харж болж юм л доо. Сэлэнс баг 5 6 тоглогч нар айгүй идэвхтэй гарч тоглоод байгаа. Тийм ээ. Тэр надад амар таалагдав. Тэрнээс мэдээж хумигдэн л та. Black юм бол ер нь баг плей-оффор байхгүй болох бах. Гэхдээ McBride гэмтэлтэй байхад л Сэлэн боломж юм байна. Ямар нэг юм тохиолдоход цаана хөзөр байна гэдэг нь бас аюу сонирхолтой байна. Одоо тэгээд ямар ч юм Knicks дээр бол ер нь дахиад би нөгөө Cat байгаа болохоор итгэхгүй байна. Тэгээ Branson хит жижигхэн тэгээд
гэдэг л хоёр асуудал байгаа даа л гэж боддог. Миний Тийм, би бол итгэхгүй байгаа шалтгаан. би бол Хүүснийг таамаг ивдээд 1-2 багийг ер нь плей-офф очсон баг. Надад гайхах зүйл байхгүй. Байхгүй л тээ. Хьюстон чин одоогийн байдлаар 3-т явж байна зүг. Тэгээд хэрвээ за плей-офф өнөөдөр эхлэе гэж хэлээ. Тэгвэл 6-д явал Лексиг Лекстэй хож байна. За дараагийн шат. 2 Спурсээр ихээр Спурс гэр бас боломжтой. Эй, Спurs төр болчихсон. Надад бол харин нэг ихтгэл төрөхгүй байна. Эхний шат аваад тэгээд Нөгөө талд нь би бас итгэхгүй байгаа шалтгаан Никс загвараар тий. Business Knicks 3 таа тий. 3 таа. Яг өнөөдрөөр бол 3. Яг өнөөдөр 3 таа. Тэгээ Knicks 6 доод зөөж хар. 3-д Sixers байгаа. Sixers. За Sixers-ыг хожлоо. За. Дараагийн шат. Бостон очих. Тэйтэнтэй бас нэг бол. Хэцүү уус. Кэтач одоо мангас Би энэ зүгээр саяын гоос илүү Бостон харин жигнэсээ юу таамаг өвтгөө дээ л гэж бодсон. Бостон ч бүр нөгөө контендер руу оруулчихад байна л. Оруулчихад юм уу? Тийм. Түл Майами. Майами ч үж болно шүү. Тэгэхээр яг энэ чинь бүр нөгөө нэг бүр бүсээ аврагын төлөө ядаж үлдэх талаар яриад. Эхний шат авах бол Майами бүсээ аврагын төлөө гараад ирсэн бах бас гайхгүй шүү. Тэгээ яг Майами зүгээр эхний бага очичвол бүсээ авч тэр чигээр өөрчлөж чинь. Эхний бага ачхаа. Тэгээ хараа. Детройт ингэж явж байгаа Майамид очичвол яах вэ? Одоо зөв ингээд 2-3-т явж байгаа Нью-Йорк Никсийг одоо бүсийн аврагын төлөө өрсөлдөн гэж ойлгомжтой юм ярьжсны оронд барыг Майами идгээ суудсан хамаагүй илүү гоё таамаг. Харин сонирхолтой зөв. Тоо харахаар гоё. Тоо харахаар би ерөөсөө хийсүр юм яриаггүй. Түрээсэн штэ. Net rating-ээр 10-т явж байгаа бага. Яг би бол Детройтыг ингээ хожиж гайхгүй бас байж болж юм. Гэхдээ дараа нь ахаад Кливленд, Бостон, Нью-Йоркийн аль нэгийг хожиж иж бүсээ аврагын төлөө үлдэнэ дээ. Хамгийн гол юм net rating филм или байхгүй. Оо тийм филийг ерөөсөө яриаг нөө. Филийг угаасаа би зөв дээр байгаа багтайгаа жиссэн 8 байгаа багийг. Чанарыг яриад байгаа. Чанар. Би бол яг хав зэгээл одоо ер нь дөрвөөр Knicks, Cleveland угаасаа Boston 3-ын нэг нь тэгэл дөрвөөр гарч таарна. Тэгээд Philly 5-аар гараад хинтээ чамаагүй тааруул үзүүштэй суурал болох болов гэсэн хэлэлт байгаа Philly дээр бол. Үзэн штэ зөв бүр нэлээ үзүүштэй суурал. Ер нь яг хожчин гэж бол хэлж бодож байгаа л доо мэдээж. Тэр гэхдээ цуврал эхлэх үед л хэлээ те. Ямар баг яаж үзэх вэ? Тэгээ Embiid бас тэр үед яаж ирэх нөө? Paul George-ийн юу бас яах нөө те? Урчнаа маш муу бүрэлдэхүүнтэй л 7 тоглолт гаргацсан шүү дээ. Тийм ээ. Тэгээ ер нь бол удирдлагын төгсгөл рүү Philly ч бас ингээд бөөнөрөө тоглоод эхлэн шүү дээ. Эхлэн би Philly-г бол ер нь бас бүсийн аврагын төлөө үлдэж болохгүй гэж бодож байгаа. Үнэ. бодож байгаа гэдэг. Дараахан баг. Албаар цагаан айлаа мөрөхгүй дараахан баг. Плей-офф эхлэхээр жоо. Уусаа танаа цагаан айлаа хэрэггүй гэж. Өөртөө яач нэг жоо. Дөрөвт өдөр Нью-Йорк Никс OKC шалгалт өгөн дээ. Тийм ээ те. За Philly San Antonio Spurs-ийн За тав тагсанд яагаад тоглолт байхгүй байна гэдэг. Одоо хүртэл ойлгоогүй те. Явж байгаа. За тэгээ энэ Golden State-ийн тоглолтууд дээр Stephen Curry байхгүй те. Дахиад 10 хоног бэрхтэлтэй гэж яах вэ? Гарсан багш байсан. Тэгээд тэр 10 хоногт нь баг 5 тоглолт байлаа. Стефен Curry-ийн гэмтэл хүртэл Дахиад сунгагдсан байсан. Сарын 10 дахиад юу н 10 гэхээр тийм 5 тоглолт. Тэгээд энэ лоончтой юуг нь харахад бол жоохон хүндхэн л байна. Warriors ч ах вэ? Унахгүй, дээшлэхгүй тодорхой болсон. Тэгээд плей-ин дээр л одоо бэлтэн дээ. Тийм та. Энэ Porzingis ирээд нэг тоглолцсноо ахаал 2 тоглолт гээл байхгүй болчихсон. бас утсаар яриад би өнөөдөр бэлтгэлтэй очиж чадахгүй нэ гэж хэлсэн гэсэн шүү дээ Porzingis. Хүүх тийм үү. Аа Porzingis ч одоо яах гэдэг юм. Таалагдахгүй юм бол. Толгойн эргээд байна шүү дээ баг. Босч чадахгүй. Харин тийм тэр нэг өвчин яваад. Өвчин нүунийг ачаал даах юу те. Ер нь Porzingis карьер нь хэцүүдчлээ гэж бодоод байна. Одоо Chris Bosh сая нэг нэрээ зүрхэн зогсон галцсан шүү дээ. Тийм билээ. Bosh шиг ийм асуудал аваад байна. Ачаал авч чаддаггүй асуудал. Гимтэл биш нэг өвчин гэхээр бүр илүү байгаа даа. Цусны өвчин. Bosh-ыг бол Bosh-ыг болсон юм шиг. Уушин. Bosh ч өөрийгөө бараг явчлаа гэж бодсон гэдэг нэг ярьсан. Porzingis болохоор ингээд тамиргуудад ингээд дархлаа нунаад гэдэг юм ингээд тураад хоол идэхгүй турааж мураад тиймэрхүү юм байна. Тэгээд ачаал авч. Тэгэхээр энэ тоглогчийн карьер юу ойртойдох шиг байна. Зөв энэ л дуусах гадах шиг. Одоо тэнд бол тэгэл одоо шинжлэх ухаан бол тул өгсөн байгаа газар шүү дээ. Одоо тийм 3 жил болчихлоо шүү дээ. Олохгүй нэ гэдэг чинь бас Утгаар нь бизнес тэгээд хэнийг шаарлахгүй л те. Тэр үнэхээр эрүүл мэндийн асуудал бол дууссан юм байна л да.
За төгсгөлийн булан та бааж байгаа сухантай юу гинэ? Тэрийг явъя да. Гинэ. За хинийх нь асуулт эхэлж байна. Мэдгүй шууд асуулт манайр руу л мэдгүй. Шууд асуулт руу орё. Тий, тий. Үгүй хэлэх. Хамгийн баг хожлын хөвгтэй удирлыг дуусгаад авруулсан баг ялнэ. Энэ манай асуулт байна уу? За Хөөстер Рокетс бол бараг 50% амжилттай явж байгаа. Тэгээ 94-өөс 95 оны удирдал хоёр дахь төрүүлсэн байдаг. Хоёр дахь төрүүлсэн байдаг тийм. Нөгөө хоёр нь бол нэлээд эртний байна тий. За 46 47 оныг бол мэдгүй. Вашингтон Bullets-ыг бас 77-8 онд юу ирсэн мэдгүй. Hawks-ыг бол бас мэдгүй байна. Тэгээ энэ Бодол ихний дөрөн л байгаа шүү дээ. Тэгэхээр мэдээж Rockets чинь тэр жилээ 6 7 8 аллуугаар нь гарлаа. 6 шүү дээ. 6-аар гарсан. Тэг 6-аар гарч төрүүлсэн. Тэр 7-8-аар гарч төрүүлсэн баг гэж барыг би сонсож байгаа. тэгээ одоо тэгтээ 46 47 онд багт хэд тоглолт гэж байсан тий. Хэдэн багч байна. Тэгээ хоёр нөгөө хожлын хувь шүү гэх. Тоо биш. Жишээ нь 82 52 нь хамаагүй. Тийм ээ. Удирдал. Тэгвэл хамгийн ойрхон нь тэгээд Rockets-ийг Хоёлаа тэр мэдж байгаа нь Rockets юм шүү дээ. За окей тэгвэл Угаасаа би л мэдэхгүй байна уу. Bullets 53 яа. Rockets 56 юм билээ. Тийм үү. Бас хожил нэлээд тийм. Сонирхолтой юм байна. Сонирхолтой юм байна. За хамгийн бага оноо удирдалд дундчлаад MVP болсон тоглогч Bill байлаа. Russell. За Steve Nash 15 оноо юм болов уу? Bill Russell 9 оноо моноотой бараг дундчлаад авсан. Тийм үү? Би бол хийж бодоод байна. 9 оноо дундчлал MVP авсан юм уу? 9 он тэр block Мэдгүй, rebound хар rebound дээр. гэж байна. Би бол хариултаа мэдээд байгаа болохоор Би бол Steve Nash-ийг MVP авсан удирдалтаа нэг удирдалтаа бол Steve 15 Nash оноо бол- дундчлалыг санаж байна. Харьцангуй бас сайн оноо авсан гэж би бодож байна. 15 оноо. Тий. Bill Russell 15 оноонд бол хүрээгүйгээр MVP авсан баха. Бараг 11 Тэгвэл 12. Bill Russell-ийг сонгох. Гэтэ Bill Russell амар олон оноо дундчлал. Bill Walton би бол тэгж бодох. Оноо баг дунд. шууд Би бол мэдчихсэн байна. А тийм үү. 13.8. Саяын үлрэл өстэй энэ чинь бараг авраг авдаг үлрэл үү. тийм бах тийм. Тэгэхээр А, Bill саяны- Russell чинь тэгэхээр Bullets ганц авраг аврагсан. Энэ удирдалтаа болохоор бүр юу юм бэл бүр бүсээ тэргүүлсэн ч байлгүй нэлээ. Тэгээд MVP авч шнэ удирдлын MVP. Тэгэхээр Nash-аас бол доош байна шүү дээ. Тэг 15-аас бол доош. Тийм ээ, тийм ээ. Bill Russell чи 14 он бол. Гэтэ 14.2. За шууд энийг ангууд шууд Rashid Wallace гэж Хамгийн олон техникийн алдаа авсан тоглогч. Rashid Энэ өөрөө нэг удирдал биш шүү. нийтээр. Тэгэхээр хин хамгийн олон удаан карьер. За Melon ч биш магадгүй л юм байна да. Rashid Wallace Млон тийм олон аваагүй. Аагүй юу? Олон жил тоглосон бол Млон. Тий. За гэхдээ ер нь бүгдээрээ ойролцоо нэг 17 8 жил тоглолцоодсон. За яаж ч удсан ингээл Rashid юм уу? Rashid л байх хэрэгтэй. Баркли байдаг юм болоос яншааштай бас. За За Carl Melon. Тийм ба. Хөө бас л яншаа юм. Олон үлрэл тогсныг бодчих гээд. Тэ. Олон үлрэл. Гэхдээ Rashid баг тоглолт бол араас нэг юм. нь Barkley тэгээ 3 Rashid. Rashid тэ. Тэгвэл яг карьер нь хэр Богинохон мөртлөө аимшигтай л гомдол. Яг ингээд дундажлуул хамгийн азарга нь бол Rashid л байна. Яг би одоо тоглосон жил нь нэг 4 5 жилийн зөрүү гарчхаар нэг Rashid амар их авдаг болохоор барыг нэг зөрүү гарахгүй гэсэн. Гоё юм байна. Гоё асуултууд байна. Дахиад асуугаараа юм асуулт. Miami Heat-ийн драфтын хамгийн дээгүүр авсан тоглогч. Одоо хамгийн өндрөөр авсан тоглогч. Энэ үдээс юм уу? Glenn Rice биш юм уу? Rice чи 2 санагдаад байна. Glenn Rice чи Miami драфтлагддаг үлдээ. Charlotte төлөө. Michael Beasley Хоёр драфтлагдсан шүү дээ. 2 шүү дээ. 2 шүү дээ. Beasley. Beasley Miami түүхэндээ нэг ч удаа драфтын нэгийг нэгээр авч байгаагүй. Драфтын нэгийн 2-оор Mike Beasley 2008 оны драфтаар Авч мэдсэн байна. Kansas State-ээс Түүхэндээ драфтын нэгдүгээр сонголтоор гэсэн. За байжаарай. сонгож байсан. Хитэн тоглогч сонгосон. Нэгээр Түүхэндээ. За хин Magic Johnson. Kareem одоо драфт. Kareem ч Milwaukee Bucks тийш. Losers энэ. Луансын дөрөх та. Орчин үед Lakers драфт юм байхгүй юм шүү нэг. Энд чинь нөгөө хөвчлэн сайн амжилт. За, хоёр хоёр шүү. л юм шүү. За 2-2.
Гурваа гэдэг. Джеймс Уорд шүү. Джеймс Уорд За Элчин Бейлерийг бол өстой санахгүй байна уу? Джеймс Уорди, Манчестер хоёр ойрхон байна. Элчин Бейлер ч одоо аимшигтай домог юм билээ шүү. Тэгэлс бол драфтын хоёр бол Явснаа дундуур нь ирж тоглож 60 оноо авснаа буцаад харин дугай. драфтын хоёр бол амаргүй байна. Лонзо Бол байна. Хим ингээд Джейл. Оо сая харсан шүү дээ. Майами Хьюстон 6-д байсан уу? Нэгт нь OKC Detroit San Antonio Spurs тэр гурыг хасчих. Тэгвэл юу вэ шүү дээ? Хьюстон Майами хоёр байна. Миннесота 6-д байсан. Окей. 4-5 гэв үстэй. Тий. Хьюстон Майами. Айхан байгаа. Гэхдээ яг OKC Detroit хоёр бол ер нь тасарцсан тал та. Ингэж явж байгаа. За. 7 хоног бол өөрчлөлтөд байна. Тийм ээ. Өөрчлөгдөд байна. Ойрхон байгаа болохоор өөрчлөгдөд байна тийм. За ингээд өнөөдөр маань нэвтрүүлгийн түрээд өндөрлөж байгаа үзэж штэ. Тэгээ дараа 7 хоногт энэ цагта дараагийн дугаараар бид нэгээ дуулсан. Дараагийн 7 хоногт тавлаа. Сунаг хамтаас үзэгчтэй баярлалаа. Баяртай сайхан амраарай. Say you the greatest, get your vision must be close. A little bit.